Dişi, horon, hayır, nek, nal, sifir. За. За сайн байцгаана уу? Ирхэн мөндөд сонсогчдоо. За тэгээд ирчүүд ийхүү ярьсан байдгийн подкаст маань одоо хэсэг завсралж агаад. За тэгээд энэ завсарсан хугацаанд маань бол очроо маань их орондоо ирсэн байдгийг. Тэгээ одоо бол очроо маань бол ингээд одоо зам чөлөөгөө сайхан тааруулаад карантин хэд хоноод тэгээ энэ хугацаанд бол надтай хамт одоо яг дэсвүртээ энэ подкастыг хүлээсэн бүх улсуудаа маш их баярлалаа. Би хүртэл өөрөөс очроогоос одоо тэр нөх карантинаас суллагдахыг одоо суллагдах гэж ярих уу? Юу гэж ярих уу? Тэр чинь суллагдсан шүү дээ. Тэр чинь барын шарам байл шүү. Тэгээд тэнцэлээс гарч ирэхийг бол маш удаан хүлээлээ. Дөвшөө маань ч бас австарт хүлээгээд тэгээд ингээд өнөөдөр бол одоо сайхан подкаст хийхэд бэлэн болоод байна. За тэг очроогийн сонир сайхнаас эхэлье. Очроогоор л яриулах юм их байгаах та тий. Үсээ нэг хальт харуулчихгүй түрүү нэг үсээ бол тест гайхалтай байсан шүү. За зүг. Зүг. Үсөл гоё болчих. Харин үсөл ястай гарсан бай. Яг Америкаас ирсэн хүн шиг л харагдсан. Маргааш одоо гэрээ хорионы 14 хоног дуусна. Аха. Тэгээд одоо маргааш л үс гизгээ нэг сахал хам байгаа нэг засуулын. Аха. Тэгвэл одоо гэрээс гарч болохгүй юм чинь тэгээд үсч орж болохгүй шүү дээ. Бид төр чинь баарыг л гинт ирэх шиг байгаад байна шүү дээ. Аха. Тэр үдсэж байгаа за сонсож байгаа улсууд нэг YouTube-ээс юм уу Facebook-ээс манай очрох хараа үсээ тэгээ үс нь ингэж айхтар ургасан байна гэдэг чинь одоо 20-нд одоо энэ карантинда ямар итэхтэй ямар үнэж байсан нь болоод үснээс нь харагдаж байна гэж тий? Биш үү? Таглаж авсаагүй улс нь. Тий. Одоо яа баяр үргээ. За баяр үргээ сайн. Их орондоо тавтай морил очроо. Тий. Сайхан байна аа сайхан. Аа. За тэгээд хамгийн түрүүнд мэдэрсэн юм юу вэ? Тэжээс наашаа ирэх гэж боо юм болов уу? Яа, өстэй боо юм боллоо. Тэгээд ямар ч хэлсэн сая 6 сарын 17-ны чартерт тэнцэд хүрээд ирсэн. Ааха. Тэгээд яг уу сансныг бодвол яг уу маш өндөр зардлаар ирсэн. Бараг бид гур нийлээд 20 цай төгрөгөөр ирсэн. Тэгэл тэндээс эхлээл хямрал эхэлж байгаа юм да. Байсан итэн бүх юугаа онгоцны дигтэн дөгөл Сан Франциско ус чинь Солонгос Сөүл рүү явход чинь нөгөө голын игнээ байхгүй. Аа. Нэг игнээ алгасаад нэг хүн сууж байгаа байхгүй. Тэгэхэр чинь нөгөө гол хоосон суудлынхаа мөнгийг би өөрөө төлөхөр болчихж байгаа байхгүй. Одоо тэр сууж байгаа хүн нь. Тэгэхэр чи урд нь бол Сан Франциского Сөүл рүү явход $500 гэдэг үсэн бол $1,000. За тэгэл мяти мөнгө тэгэл 20-ны мөнгө гэж ингээл явж өгсөн л дөө. Аа. Тэг ямар ч хэлсэн гэртээ хүрээд ирсэн. Тэг. Би чинь энэ чинь ойлгохдоо засгийн газар авчирж байгаа тэгээ мөнгө төгрөгийн дааж байгаа гэж ойлгоодсэн. Тийм биш юм биш үү? Яалаа гэж тэг бид нар чинь тэгэл одоо хүмүүс ойлгохдоо бол баг л одоо хамгийн маа даалгуулад хүмүүс ирж юм ирж юм гэдэг. Бид нар чинь одоо зөвхөн энгийн ирж очихоос баг 3 дахин илүү 3 4 дахин илүү үнэтэйгээр ирж байгаа шүү дээ. Аа. Тийм. Тэгээ одоо 21 хоног карантинд байсан. 21 хоног карантинд байхдаа 3 удаа шинжилгээ өглөө. Шинжилгээ өгнө гэдэг бол хаас. Аа. Аимшигин. Одоо бүр ингэж ийм урт юу ингэж хамрлуу оруулаа баг ингэж тархинд хурж үзээд байгаа юм чинь. Тийм амир гүнзгий оруулаад бол. Аа. Йоо. Тэг, баг хамрныхаа онгоныг зоолж. Шинжилгээ нь бас төлбөртэй юм уу? Шинжилгээ төлбөргүй, шинжилгээ бол зөв төлбөргүй. Ааха. Тийм. Тэгэл 21 оногт бол за яг хуу хийсэн юм гээл тэгэл ном л уншлаа. Тэгэд хүний ирэх чөлөө гэж ямар үн цэнтэй байдгийг гэдгийг 21 оногт маш их мэдэрлээ. Тэ. Өөрийн биендээ. Тэг, өөрийн биендээ бүр яаж чадахгүй, гарья гарч чадахгүй. Зүгээр ингээд амар бачуурдаг юм хүн чинь бас эхний ээлжинд яг нэг эхний 3 4 хоног оо сайхан амрын унтна гэдэг сүүл рүүгээ хүнд нь хүний чинь нойр хүрхээ болчтгийг юм байна. Аа. Тэгэл ингээд сэтгэл санаа ингээд өөр юм бодоол. За тэгэл 21 хоног гэрээс гарахгүй ном уншгаар чинь бүр тэр ном руугаа ороод бас жоохон бүр солиордаг юм байна. Эхэл юм үзлээ. Аа. Тэ. Яа. Тэ. Аа. Зэ. За тэгтээ яг уу гол нь их орондоо хүрээд ирсэн тий. Тэр зориг бийсэн гэсэн үг шүү дээ тий. За. Энд байгаа гэрийнх нь яаж хүлээж авч байна? Бүр баяр болж байгаа юм зү тий.
Гэрийнхэн бол яг бөөм баяр. Тэгэхдээ бас хүмүүсийн хандлага бас яг л нөгөө Монголд нөгөө одоо энэ сошиалор коронавирус чинь ямар амар байгаа гэдгийг бол харуулж байгаа хгүй. Тэгэл 21 хоног дуусаад 14 хоног дээр ингэхэд чинь одоо найз нөхдүүд ч байна уу хүмүүс чинь ер нь л нэг жоохон эвгүүр хүлээж авч байгаа юм чинь нэрэлэнд Америкаас ирсэн. За 21 хоногийн дараа коронавирус нь илэрдэг гэсэн тий. За ер нь Батаранд нь болгочихвол уулзын ухааны тэгээ наргаач гэсэн бас тэр чинь бас нэг юм яваад байж штэ. Тэгж байгаа байх. Тэгэл яг одоо хүмүүстээ одоо маргааш юу яана? 20 дуусахт нь тэгэл яг хүмүүс найзууд бичээл за одоо гайгүй коронавирус илрээгүй штэ энэ тэр гэл чинь тоглоом шоу томор хийж байгаа ч гэсэн тэгэл бас. Аа. Тэг нэг л эвгүй л байгаа юм чи. Аа. Окей, окей. За. За өөр нэмж өгөх мэдээлэл юу байна? Үлдсэн монголчууд манд бас тийм жоохон хэцүү байх шиг байна тий. Тэдрийг юу авах байх, навч навчрах юм дээр яаж яах вэ? Тий, би бол яг уу за улс төр одоо юу гэдгийг яг юу Монгол иргэдтэй авчирж байгаа үед бол яг дистаралтаар авчирж байгаа нь миний бодлоор яг уу зөв. Аа, хамгийн гол нь авчрах нөөц болцоо нь байгаа мөртлөө яг Монголд ирээд карантинлах буудлууд айгүй хомс байгаад байгаа байхгүй юм. Тэгэхээр одоо бизнес буудлын бизнес эрхлэгч тийм ээ амралтын газрын бизнес эрхлэгчтээсээ бид нар бараг тусламж хүсмээр байгаа байхгүй юм тийм. Одоо ингээд энэ буудлаа ингэж гаргаж өгөөд одоо нэг буудлын чинь жишээлбэл за нэг 100 хүн ч юм уу ор хүчин чадалтай байгаа шүү дээ. 100 ор байгаа л гэдэг тийм. Тэгэхээр яг хуу нөгөө бизнес одоо буудлын бизнес эрхлэгчд бол ерөнхийдөө жоохон дургуй байгаа юм байна л да. Хэрвээ манай буудлын төр корона илэрчих юм бол иймээ гээд их их газрууд бол хүлийн зөвшөөрөхгүй юм байна. Тэгээд бас дээрэс нь яг хуу хүлийн зөвшөөрөөд иргэдээ ингэж авчраа бас тэд чин одоо юу гэдгийг хоногийн мөнгө чинь тэр чин өдрийн 50,000 төгрөг шүү дээ. Тэгэхээр чи яг хуу 50,000 төгрөг тэгэл тэр чин нэг өрөөнд баг заримдаа нэг хүн ганцаархан орох тохиолдолж байна 2 3 4 орох тохиолдолж байгаа шүү дээ. Тэгээд яг хуу баг мөнгө байж болно. Одоо жишээлбэл манай орсон буудлын өрөө бол люкс өрөө баг 400,000 төгрөгийн өрөө байгаа хгүй зүгээр ингээд тэр үнийг судлаад үзэхэд өдрийн 400,000 тэгэхээр чин ээж тэгээд ихнэр хүүхэд бие ихээр чин 50,000 төгрөг хоолтойгоо 200,000 гэхдээ тэр буудлын ерөнхийдөө нэг тийм алдагдaltaй байгаа даа гэдэг тийм байна. Тэр бас яг уу тэр хүмүүстээ бас их баярлаа гэж бас хэлээ тийм ээ. Аа за яг уу юм болгонд хоёр талтай л да. Одоо хүмүүс яг уу гадаад байгаа монголчууд нь болохоор одоо улс их орон бидний хүлээж авахгүй байх гэдэг байгаад идэг те. Энд байгаа яг уу яг ажил хийж байгаа хүмүүс нь үнэхээр дис дараалтай зохион байгуулалттай айгүй мундаг хүлээж авч байгаа байхгүй юу? За. Тэгэхээр бол аль алинд нь бол буруу өгөөд ах одоо миний зүгээс бол боломгүй юм шиг санагдаад байгаа юм. Бас аль алинд нь зөв өгч боломгүй. Яг өнөө хүн өөр өөрийнхөө өнцгөөс л харна шүү дээ, тийм ээ. Хэрвээ 3 сая хүн амтай дээрээс нь ядуу буура манай Монгол шиг оронд коронавирус дотроос ингээд алдах юм бол бүр аимшиг юм болно гэдгийг бол угаасаа хүн болгоо мэдчихэгээ. Гэхдээ яг хүм би зөвөр бидтрийн гомдоод байгаа зүйл нь юу вэ гэхээр за улс их оронд гомдохтой гол нь биш хамгийн гол нь энд байгаа монголчууд энэ гадаад байгаа монголчуудаа яах гэж явсан те хогчин та нар жаргалгүй жаваа үст те тийм тэр үгэнд л айгүй гомдоод байгаа байхгүй юу аа төр застай гомдгоосоо илүүтэйгээр тийм төр засуу бол баг сарда бараг 4 5 6 чартрын нислэгийг аваад байгаа шүү дээ. Нэг онцонд одоо 600 дүн гэх юм бол ер нь сарда 1700 хүн бол аваад байгаа. Чадхадгаар авж байгаа. Хэрэв буудл амралтын газар тэр бүх юм нь илбэг дэлбэг байх юм бол эннээс илүү авч чадна гэдэг байгаа байхгүй юу? Хамгийн гол нь тэр хүмүүстэйгээ ерөөсөө тохиролцож чадахгүй. Нэгдүгээр 50,000 төгрөгийн үнэтэй наа чин хямд байна гэдэг нь. Хоёрдугаар гэх юм бол нөгөө коронавирус манай буудл дотор одоо гарчих юм бол бид нар яах юм дараа дараа чи үйл ажиллагаа одоо ингэн тэгин гээд бас тэр айц байгаад байгаа юм байна л да. Тэгэхээр яг хөө зүгээр гадаадд гацсан монголчуудаа бүр ингээд туслаад авчирч чаддгүй маа гэхэд нэг сэтгэлийн дэм өгөөд тийм ээ. Одоо юу гэдгийг та нар минь одоо төвчээртэй хүлээж агараа ингээд баг багаар нь татнаа. Та нар бол сайн нэг мэдээл гарцсан байсан шүү дээ. Ганцхан жилийн дотор 560 сая доллар Монгол руу зүгээр албан ёсоор шилжүүлсэн гэж байгаа шүү дээ. Тийм үстэй. Албан ёсоор шүү дээ. Тэгэхээр чи одоо бид нар банк бишээр одоо зөвхөн хувь хүнээр шилжүүлэг хийдэг монголчуудаас зөндөө байдаг шүү дээ. Тэ мэ? Тэр чи хэдэн сая доллар Монголд орж ирсэн байгаад л энэ хүн болгоо
гадаадд ажиллаж байгаа хүн болгоно л Монголд л тэр үрэн шүү дээ. Тэнд байр авч ийн, эндээ байр авч ийн, эндээ машин авч ийн, тийм ээ. Юу гэж тэндээ ингээл үрээл байхгүй болгочих вэ гэхээс. Тэгэхээр бас эдийн засгийн одоо эргэлтэн хүртэл бас асар их нэмэр оруулж байгаа. Хүн нэмэр оруулж байгаа хүмүүс. Тийм. Хичнээн танаа хамаатан садынч тэнд гадаадд байхгүй ч гэсэн яг үннийг хэлэхэд танаас юм худалдаж авч байгаа тийм ээ. Таны бизнес ч гэсэн баг ч гэсэн хувь нэмэр оруулж байгаа хүмүүс шүү гэдгийг бас давхар хэлмээр энэ. Тэгэхээр зүгээр гадаадд байгаа монголчуудаа тусалж чаддгүй ба гэхэд битгий ингэж муухай хараад өрөөгөөч л гэж хэлнэ. Үгээр дайраач ээ гэх тийм ямиг бас харж байсан би. Та нар чи жаргал хөөж авчи одоо нааша юу өвчөө оруулж ирэх гээд хин итэр гэл тийм юм хичээл байгаа хараад гомдчихсэн нэр бас. Тий харин. За тиймэргүй сонио хачинтай байна. Тэгээ манай юу ч би бас анзаараагүй байсан юм бол манай монголчууд чих бобс юм байна шүү дээ. За. Бобиг бол зүгээр 21 оногт бол нөллөө нэр. Идчих юм л ерөөсөө боол идэх юм зүгээр идэл байлаа. Хураа идэх юм шиг тий. Аа. Энэ сайхан турхаа зал Америкээс ирсэн одоо 7 хил нэмчлээ шүү. Оо тийм үү. Аа. Боо үдээд байгаа юм. Өдөр шинэгөө боо тэгээд хоол боовшаад байна уу? Боовшаад. 21 оног боо үдчихэд гараад ирсэн чинь боовш. Боовшин, боовшин. Юу гэсэн сантай юм да? Зээ. Окей, окей. За төвшөөгөр сонь сайх юу байна? Бас нэлээ уулзалг уудлаа штэ. Тэглээ. Төвшөө тайм сайх уу? Ажтайгаад. Аха. За, наад чи нөхцөл байдлаар алгадаа огт одоо. За яг бүх юм хэвийн байдлаар орсон. Одоо яг өвчин гэдэг нэг өндөр төвшөнд яасан юм алгал байна. А винд бол яг нийтийн тээврийн унаанд маск зүүж авч байгаа хэвээр байгаа. Бусдаар бол яг хориотэрэг болсон юм байхгүй байна. Аха. Бүхэн тавьчихад одоо эдгээр эдийн засгаа аврах гад саяхан өчигдөр байна өржигдэрч байна энэ Брюссельд Европ холбооныхоо уралдсан юм ба шүү дээ. Аа. Европ холбоо яаж нөгөө нэг эдийн засгаа аврах вэ гэдэг талаар хурл мурл хийгээл тэгэл одоо энэ улс төрийнхэн улс төрийн парламентийнхэн тэгэл хоорондоо зөвшөөрсөл ямар нэг арга хайжил байгаа юм байна. Аа. А тэгээ тэрний хажуугаараас нөгөө короныг 2 дугаар давалгаа эхэлсэн мэтэлсэн гэсэн сурав чимээ бас митэнүүд гараал энэ тэн Европын холбооны улсууд дотор бас дахиад огцон өвчин нэмэгдэж байна гэдэг. Яг Вини, Австрийн хувьд бол бас дахиад харьцангуйгаар бас нэмэгдэж л байгаа шиг байна өвчлөлтийн тоо. Тэгээд тэгээс үүш яг өнөөдөртөө нэг тийм хүргэ аваад одоо ингэн тэгнэсэн ч юм байхгүй байна л да. Бүх юм хэвийн байдлаа орсон 20 цэврийн хувь. Ажил төрөл бол ер нь эхнээсээ ихэлсэн яг баг зэргийн одоо ажил багтаа ч юм уу тийм юмнууд бас байх шиг байна. Аа. Тэгээд Европ холбоо бол ер нь бүхэлдээ л миний өнсөн мэдээгээр л Европ холбоо бүхэлдээ одоо эдийн засга яаж буцааж болох уу гэдэг тал дээр л анхаарлаа хандуулж бүгдээ ажиллаж байгаа юм шиг байна да. Зөв зөв. Одоо 10 сард чи хамгийн утхаараа жиг хамгийн хямралч нь болно гэж тал талдаа л айгаад багш шүү дээ. Аа хот иймэрхүү сурагч юм бас гараал энэ. Энэ рам дэмц яриач юм яг аль бие устсан юм байхгүй танилцаа зүгээр бам дэмцсэн 2 карантин 10 сарын 1-ээс эхэлсэн баримт гэдэг юм уу тийм 100 ярианууд бол бас байгаа л юм. Тэгээг ихлэх юм болвол закад 20 цаг тогтоогоод карантин тавиад тэгээд тэрийг нь давж гарах уу хэд байна гэдэг нь бас л эргэлзээтэй л багчаг байна. Саяны хийсэн карантинаараа бас л их хол тайд ол еврогийн жоохон шиг байна л та усууд. Наадах нэг ажилтгуул болохоор ажилгүйдл бүртгүүлэхээр чинь сар болгон ажилгүйдлийн мөнгө өгөн тэгээд олон хүмүүстээ гэр үлд уртаас тэтгэмж өгдөгч бас өгж байгаа юм шиг байлаа. Аа бас. Миний манад одоо мэдгэцнээр л ав нэг 50 евроны эрхийн бичиг ирсэн. Одоо энэ хоолны гадруудад хоол идэх уртаас. Оо за. Тэр бол айл болгонд очиж байгаа юм байна. Тэгж энэ нөгөө нэг одоо хоолны салбарыг дэмжиж байгаа гэх юм уу? Улс дэрийг нь төлж өрх болгонд нэг тийм 50 евроны юу л ирж ирэх юм бичгэл ирж байгаа юм байна л. Одоо ер нь тэгэл тал талдаа л ер нь бид нар жоохон хичээхэл үе ирээд байгаа юм шиг надад бас нэг тийм юм л мэдрэгдээд миний өнсөн мэдээлэлээс болоод
яг тэг санагдаад байгаа юм шиг байгаа юм. Тэ. За тэгтээ яг хөө тэгэл болон доо тэ. Болон доо одоо тэг. А болгон доо гэж одоо тэгээд Тэ. ихэл хүнд жил болж байна. 2020 он бол ёстой хүнд жил болсоор гал дуусах шинжтэй байна та. Тэ. Хар одоо тэгээд сайжрахгүй байсаар байгаа. Их баха одоо тэгээд 21 руугаа ингээд орчихгүй болж одоо яах вэ тэ? 21 рүүгээ нэг 20 он дуусахад нэг 4 сар л үлдээтэй болно. Вакцинтай орчвол их сайн л байна. Тэрийг л одоо хүсчих тээ. Тийм. Аа та тэгээ вакцинтай орлоо гэж вакцин гарсны дараа бас нааш нэг гэсэн хөдөл юм болох болов уу? Тэгээ угаасаа тийх байна. Тэгэл хин хинд хөрөлцөх үү, тийм ээ эхний ээлж чинь дайлал уу судалдаж авах уу гэж тэгэл. Зөндөл юм болох л байх л да. Нэг хэсэг мапцсан нэг юм болно аа тий. Тийм. За ихийн очроогоосо тэр нөгөө унссан номныхын талаар а тэгээд яг эрх чөлөөний талаар ойлгож авлаа гэсэн тэрнээс бас нэг ганц хоёр юм сонсчих. Тэгхүү төвшөө хоёлаа. Юу метр тэр их сонир явсан хүнээс санагдав. үг дуул гэж зонтой төгш одоо Тэ. үсмүс ийм амар ургахдаг энэ бас ном унсчих واخгүй. Одоо баяр зохиолчлох гээд байгаа. Тэ. Гэтэ чамд ийм одоо тэ ургуулаа ингэж гоогод яруу найрагч хүн гэж явж ийм зүгээр юм байна та. Гой зогч. Энд 52 гарцсан. Эндээ нэг шил арих байсан. Эс тэгээ захирлын офис руу яваад орчихгүй юу? Эндээ нэг ахтай. Шилгээ уншаад. Амьдрал гэдэг чинь гээд орно өстэй. Амьдрал гэдэг чинь ийм байд юм байна штэ. За уншсан номны талаар ч гэвэл одоо юу юм ч одоо ярих уу тэр ийм тийм гээд ярих юм чинь нэг. Яг гоо зүгээр эрхчлөөг л би их л юу л яалаа л та нэр ямар их хэрэгтэй одоо ялангуяа тэр шоронд байдаг хүмүүс. Ер юу бодод юм байна гэдэг тийм ямар юу бодод юм байна тийм. Но урд нь би ингээд боддог байсан байхгүй хүү амины хэрэг хийгээл одоо юу байдгийгээл имэ тимэ гимт хэрэгээ шорон суугаад ингээд нэг 10 хэдэн жил шорон суудаг хүмүүс одоо шорон суухаар засардаг гээл тэ. Энэ одоо яахаараа ингээд засардаг юм бол одоо тэгэл тэр үед нь номлол момлол уншаад хичээл мичээл ордог юм болоо гэсэн чинь зүгээр хоригдно гэдэг чинь ерөөс нь нэг өөр өөртөө маш их юм бэлтгэж тэ тий ирэх зүйлэх бэлсэлгэх яг тийм л юм байдгийн байна л да. Тэгэл их л өөртөөгөө ярьдгийн байна. Сүултээ галзуур атж байгаа мүү гэж бодох шиг. Тэгэл яг уу эхнэр хүүхэд ээжтэйгээ их хоор байла 21 оног. Ааха. Их юм ярьлаа. Оо баг чи чи ийм хүн байлаа гэдэг юм. Бараг шинээр хараад байгаа юм шүү. Тэ оо гэж шинээр хараа. Шинээр танилцаа л. Тэ тэгэхээр ер нь бол эрхчлөө гэдэг бол одоо би ингэж хичнээн одоо лагер дээр бас хоригдж байгаа ч гэсэн бас л эрхчлөөг одоо ингээд таалагцсан л байгаа байхгүй те ерөөсө гарч болохгүй орж болохгүй. Тий. Тэгэхэл яг зөв эрхчлөөтэй байна гэдэг их гоё юм аа л гэж би одоо бодол сууж байна. Тэрний үн цэнийг бол мэдлээ шүү дээ. Тэ. Тий, мэдлээ мэдлээ. Бас л нэг урд нь нөгөө амьдралын аа жаргал юу вэ гэж амар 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 философи яриад ингээд аа даажвал гэдэг чи юм байна гэсэн чинь зүгээр эрх чөлөөч л аа жаргал байсан юм байна. Ойрхон байсан биз дээ гэж. Нэрэг тийм. Тэ холоос айхгүй юм бодоод аа даа жаргал гэдэг мөнгөн дээр яамаа. Зүгээр эрх чөлөөч л аа жаргал байсан юм тий. Тэрэг олон юм бодож тийм биз одоо юу яхав бас зүгээр. Тэсээ Улаанбаатар тирээд бас нэг ажиглагдсан их тэрхэн болчих шүү. Ааха. Тийм байна. Тэр хотын годон, модон тэ. Боцноос тэрхэн байна. Онгоцноос буугаад нэг автобусаа суугаад явж байгаа шүү. Ааха. Юу вэ? Бүр ямар тэрхэн болцсон юм бэ? Эсвэл хүмүүсийн одоо тэр гадаа хог хайдаггүй болцсон юм уу? Эсвэл одоо тэр нийслэлээс тэр цэвэрлэгээ их мундаг явагдаад байна уу? Ямар амар болцсон юм бэ те бүр. Урд нь чинь юу байдаг вэ? Энэгээр ч нэг 10 явууд нисэл, тэрүүгээр ч 50 шар тор нисэл, энэгээр ч 500-ийн шуудаа хийсэл. Тэгэл энэ тэмдгүү зүгээр тамхины ийш, тамхины юу тэгэл ингээд бэлэнго ами архины арх пивний шил ингээд хөвлөртөг үс зүгээр. Тамхины шаагад болохгүй л шүү. Цэвэрхэн болж байгаа. Т
Тий, бас аюу гой болсон байлаа харин. Тий. За, өөр юу? Одоогоо бас яг нөө гарч ороагүй болохоор бас нэг юм Аха. яг нэг нийгэмтэйгээ бас яг юу яаж байгааг болохоор сайн мэдэхгүй лээ. Зүгээр өнгөцгөө харахад нэг тийм л байлаа. Зурагт хэр үзв? А зурагт л тестээ үзв. Ер нь л манайх чинь зурагт үздэггүй шүү дээ. Аха. Facebook, Instagram сайн авахгүй тэгээд. Тэгээ нөгөө Монголынхоо нөгөө Америкт огч нь интернет нь хязгааргүй байдаг байсан. Монгол төрөд энэ датаны утга учирыг ойлгохгүй бэлэн зовж шүү нөгөө. Байсгаал дата дуусчихсан, байсгаал сэнгэлжлэн тэгээд ямар ч хурдан дуусчихдгийг. Тэгээд нэг Facebook, Instagram л ухсан ажилгүй хүн байна да. Одоо тэгээд карантинаас ингээ маргаашнаас ингээ гарахаар чинь төлөвлөсөн юмнууд бол зөндөө байгаа юм зүт тий. Зөндөө зөндөө тэгэл одоо машина угаахаас ахвалаар төгс гизгээ зүсүүлээ. Сахал самбага олсон юм чинь. Ус цасан дор чинь том том ажлууд хүлээж байгаа юм байна да. Том ажлууд хүлээж шээ одоо тий. Маргааш одоо өнөө өрөө нойр өрөхгүй. Маргааш гарна гээлөө. Тэгээ маргааш гарна гэхээр маргааш шатын төв орсны сайхан зугаална. Гоё хоол идэе. Тийм тийм бодож байна да. За ойлголоо. Окей. За. За бүгдээрээ одоо үндсэн сэдв рүүгээ орох уу, тий? За тий. Тий. За. Аха. Төвшөөд ер нь эрх чөлөөний тал дээр нэмж хэлэх юм юу вэ? Яг ингээд яг эрх чөлөөгөө тодорхой хугацаанд нэрэ хязгаарлуулсан хүнд бол бас арай өөрөөр бодогдох байх л да, тий? Тих багш. Манай одоо карантин цуугаагүй болохоор нөгөө нэг том том юм болж байна. Том том юм ярьчих гал өлөө. Тий? Ага. Том том юм л бодогдоод байна шүү дээ. Тий, ачааг яаж чадвал бохоо хүн тэгээ биеэр үзчихэж л ойлгохгүй л үү, тий? Тий шүү дээ. Яг тих багш. Гэхдээ бол одоохондоо нөгөө эргчлөөтэй яваад байгаа болохоор тэрийг аних үнэлэхгүй байж ч бас магадгүй бах уу. Аа. За. Ямар ч байсан тэгээд юу эргчлөөгүй байхаар үсэл амар ургад юм байна гэж харж байгаа. Харин би чи суул зарлж байгаа хүн гэж саглаа ус хүн өсвөлэн зарлдаг шүү дээ. Тэр чинь тамбараа ургуулаад суул хийгээд байна шүү дээ. Эсрэмүүцэл байна шүү. Чи ингээд ус сахал хоёроо ургуулчаар нөгөө нэг солонгосын нөгөө Old Boy гэдэг нэг кино байна шүү дээ. Аа за тий. Тэрэн дээр гардаг тий. Тэрээр гардаг өвгөлтэй ер нь төстэй болцсон. Хоригддаг ах уу? Тий. Тэр бас хоригддаг үст дээ тий. Тий шүү дээ. Энэ зодолтод идэг. Алх хорол яваад идэг. Тий. Тий. Аа. Маргаашлаа та өсмсөө төсөлөө да. За, окей. Гэтэ өсмөс бол муухай харагдахгүй байна уу гэж. Яг Америкээс ирсэн хүн шиг харагдаж байна шүү. Ямар ч сонио ийм ихтэй биш гэж хоёр тийш нуугаад ингээд овоод маарсан. Энэгээр нэг гисэг явал яадаг юм өгшөө. Аа, дигми яхаа. Царай алдчихна. Тим хийлэгчүүл яадаг өгшөө бүр. Бүр бурж байгаа даа. Тий. Тий. А яах вэ? Уу муухай биш үү те? Надд бол итгээд гоё байна. Аа тийш хошигруулж ингэж байна. Рокш харсан чи наа чи яг өчигдөр 18 насныхаа төрсөн өдрийг хийчихээд маргааш нь шартцсан сууж байгаа шиг л харагдана. Нөгөө нэг 90-д оны 18 хүн үү? 90 90-д оны нэг юм. Тий. Үсэ хошногооч яваад байдаг ахмар байдаг шүү. Тий. Тэр банана үүсдэг. Уу рокш наа чи ийм хурдан нүдэн тасна гэж байхгүй байлгүй зүгээр л тий. За, сэдвээ хинээс эхлэх үү? Захирал эхэлчихгүй юм. За, захирлаасаа эхлэе да. Захирал одоо амар энэ тэргээр хөдөө орон нутгаар их явж байгаа зураг харсан. Аа, захирал бол захирал бас гоё юм байгаа хаа. Энэ зүгээр зуны энэ зуны хугацаанд л зүгээр Монгол ус тойрцсон уу яасан? Аа, арис тойроогүй. Тэгээд үгүй яг гадагшаа аялал байхгүй юм чинь дотоодын аяллаа бас нэг тэгээд ч нөгөө шархаа нөхнө гээд тэр шиг л юм болсон. Ааха. Тий. Яг сүүлийн бараг 6-7 жил яваагүй учраас тэгээд өмнө ч би нэг хөвсгөл өдр орж байгаагүй учраас бүр зорж хөвсгөл рүү явлаа. Тэгээ ар ангаа явлаа. Тэгээ одоо Сүхбаатар явах төлөвлөгөөтэй байна. Тэгээд нэг сайхан нөгөө нэг ирийн хэмэр болсон. Тэр нэг уулан дээр гарч дорон нисгэж үзье гэж л бодоо тийм. Хилийн богд уулан байлаа. Тийм. Яг нэг хэмэр мемэр тийм амар сүртэй
итгээл нэг хямр мямрынхаа батарейг зэнэглээд идэг тийм байхгүй л дээ. Гэхдээ яг хуу тэр уулан дээр гарч бас нэг дорон нисгүүл яаж харагддгийг бод гэж бодсон нэг тийм бодол байгаад. Тэр чинь хилийн бүс шүү дээ. Шилийн бо чинь бас л их өндөр айхлаа би. Гарч л байсан жоохон бахта. Дорн явж байгаа зэр ингээд нэг жижигхэн цэг шиг харагддгийг билээ шүү. Дээрэс нь. Харин тийм билээ. Тэр нь юу яад гэсэн шүү дээ. Шилийн бо би шилийн бог төр бас нэг 4-5 удаа бол явсан, нилээ явсан. Тэгээ яагаад шилийн богдыг яг нэг хайхтэр өндөр уул байхгүй шүү дээ. Скватер чи ерөнхийдөө нэг юм тал хэсэг байгаад байгаа шүү дээ. Тэгээ шилийн богд чинь өөрөө нэг хайхтэр өндөр юм байхгүй. Гэхдээ маш их салхитай юм байлээ. Тэгээ нэг нутгийн хүмүүсээс асуухаар ерөөсөө манай Монголын баруун хязгаараас ихэл салхилсан салхи хамгийн эцсийн сүлдээ шилийн богдод юу яагаад одоо салхил дуусаад цаашаа гараа явдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө одоо Монгол нутгаар дайрсан бүх салхи шилийн богдод одоо стоп хийдэг. Тийм одоо зогсоол. Тийм учраас одоо ирчүүд ч бай, одоо юунууд ч бай хүмүүс очиж ингэж юу. Би нэг өвөл одоо явж исэн багхгүй юу? За. Тэгсэн чинь өвөл яагаад гэж өөрөө нөгөө нар мандахыг үзэж байгаа шүү дээ. Тэгсэн чинь тийм нэг хитэ ах нар нэлээ хаалтцуу нөгөө шилийн сайр гээл нөгөө юуныхаа ингрийг ингээл дээлийнхаа ингрийг ингээл салхи ингээл нэвтүүлээл гэж байна. Оо тэгэхээр ах яах вэ нөгөө хөөцөө юм болтраа үүштэй бирчээ. Күртгнийхээ жоох энийг ингээл сөхөө сөхчихгүй юу? Шинжэнгөө халуураад мөн хариу байхгүй нэр ахмар чин тийм зүгээр ингээд дээлийнхаа ингэрий ачаад уурс ахсуулаад ах жоохон агаар оруулчихсан юм яа гэдэг юм тэмцээш батсай амар салхитай юм лээ ёстой нэвц салхисан биш те хайр тийм сайлтай юм тэгвэл миний муу дороо нис чадах нь тэнд чи одоо аа салхид яваад өгөх байх хэд би хэцүү баха амар салхитай юм лээ. Тэр салхин зогсоо. Нөгөө нэг чи Монгол арх уугаад байгаа юм уу? Салхилих монголч болж өгөө юу энэ Монгол хамсан. Өнөөдөр тэгээ таарчлаа. Чиний арх уугаа. Мөнгө шээ зисай. Чи шимээ арх уугаад байгаа юм уу? Шимээ. Ус. Та гаргахаар одоо их хам хамсгаад гой уугаад ах юм. Би нөгөө зогсуулаад байгаа байхгүй. Тэгээд энэ газтай ус уугаад тэгээд энэ газаа гарах нөгөө зөксөөг арилгах гал ингээд үгүй одоо захир захир одоо нэх гой тамшаалаа захирлагч нь хөдөө гадаа яваад бүр ингээд их монголч болчихсон ба харагдчихсэн юм шиг өнөөдөр нөгөө энэ монгол цамц өмсөв хараад байсан багы завлаа цууцсан шахуу харагдаад байгаа юм тий. Яарэ нэг доороо шар мар өмдөмсөө шарваар уу? Тэгээ шарвар өмсөв. Монгол гутал модал өмссөн байгаа юм шив. Гүг. Аа. За одоо тэгээд би нэг ийм ямиг тойроос чадтай тойртой болон сонсож байгаа улсуудаас ярмаар санагдсан юм аа. Тэр нь юу вэ гэхээр одоо ингээд одоо сайн нөгөө сүүлийн үеийн залуучуудаа хүмүүстэй ингээ уулзах нэг бидний чинь насыг нэг үечилчээд байгаа шүү дээ. Зэт те бумеранг гэтэр гээл те. За биднийг болохоор нэг миллион юм метр гээл ингээд нэг иймэрхүү үечлээд байгаа бохоггүй. Тэгсэн чинь би нэг сайн нэг юм бас нэг судалгаа нэг юм юг харсан. Тэгээд энэ судалгаа илүү бас энэ биднийг одоо энэ үечлсэн настай одоо насны насыг ингэж үечлсэн нь илүү дөхөж очисон судалгаа юм болов гэж би харсан бохоггүй. Тэгээд энэ судалгаан дээр нэг дутуу орхисон юм нь миний зүгээр харж байгаагаар болохоор нөгөө давуу тал сул талуудыг бичээгүй юм шиг санагдсан. Тэгэхээр тойртой энэ тал дээр бас нөгөө өөрсдөө үзэл бодлыг хуваалцвал яадаг юм болоо. За зүгээр Z generation би яаж одоо хуваадаг хуваасан гэдэг үечлэлийн зүгээр нөгөө нэг 6 хэсэгт хуваасан юм байна. За 6 дахь нь бол бид нар бол ямар үе гэдгийг бол мэдгүй яадаг тедэр бол бидний хүүхдүүд учраас тедэр бол юу яах юм бэ? За чимээгүй үе гэж бас нэрлэж байгаа юм байна. Энэ болохоор 1945 оноос хойш
одоо дөрөгсөдийг энэ үед ангилж ордгийн байна. А тэгээд их төрөлтийн үе гээд 1946-аас 1964 оны хооронд улсуудыг их төрөлтийн үе гэдэг юм байна. За тэгээд их X үе гэж байдаг юм байна. Тэр нь болохоор 1965-аас 1980. За X үеийнх нь за тэгээд бидний миллениум үеийнх нь болохоор 1981-ээс 96 оны хооронд төрсөн үе. За тэгээ 97-оос 2010 оныхыг болохоор Z generation гэж. За тэгээ 2010-аас хойш төрсдгийг Alpha үе гэж нэрлэлсэн байгаа юм байна. Тэгэхээр одоо их бидний үе за яг Z-тэйгээ харьцуулъя. А доошоогоо X үеийнхэнтэйгээ харьцуулаа сул тал давуу талыг тоо хоёр маань одоо яг ингэж нэрлээд хэлээч гэвэл юу хэлэх вэ? Би зүгээр яг хуу симбол болгоо хэлэхэд сая би нэг Z үеийнхэнтэй нэг ярьцлах хийхгүй юу? Тэгсэн чи миний толгоонд нэг young гэл орж иртэл нэг үг хэлсэн. Тэр нь юу гэж? Манай үеийнхэн бол хизээч танаа үеийнхэн шиг, манай үеийнхний зорилго хизээч танаа үеийнхэн шиг байр машин байхгүй гэж хэлдэг юм да. За. Тэгсэн чи ингээ ботсон чи яг бидний үеийнхний зорилго одоо тий за нэг байртай болчихъя. За нэг машинтай болчихъя гэдэг үеийнхэн чи бид нар юм биш үү? Тэгэхээр ингээ ялгаа нь бол бас ингээ зорилгын хувьд ялгаа нь өөр байгаад байгаа байхгүй бас. Тэр хүмүүсийн зорилго нь юу байгаад байна? Шал өөр юм байдаг юм бэ. Юу хэд за яг бүгд гэж хэлэхгүй. Гэхдээ дийлэнх хувьд а манай 80-аад оны эм үеийнхний дийлэнх нь бол зорилго нь бол байртай болох машинтай болох байгаад байгаа шүү дээ. Тэдний дийлэнх хувь нь бол байртай болох машинтай болох нь бол нэг хамаагүй шал өөр юм боддөг юм байна. Тэгэхээр бүгдээрээ сул тал давуу талын ярилцгийг юу байж болох вэ гэж асуух гээд. Тэгээ энэ дэр тоёр маань сувалцараа сонсож байгаа улсууд маань энэ тал дээр өөрийнхөө бодлыг хэлж бас саналаа хуваалцаарай. За, төвшөөгөөс хэлэх үү? За, тэгээ одоо яа юу маар юм те мэдэхгүй. Бүүмрүүд үстэй бид нар чинь. Биш. Бид нар чинь бүүмрүүдд ордог. Эм. А мянган замцсан болохоор миллениум юм уу? Тий. Гэхдээ би над хуваагаад байгаа маягаар бас сайн ойлгохгүй юм аа. Одоо яг яагаад хуваагаад идэх юм бүгд тэр айдлын хүн л үед чинь тэгээд тэгээ нөгөө төрсөн одоо ямар яг технологийн үе мүй төрсөн гэдгээр нь хуваагаад байна уу? За одоо наад судалгаа гэж харахаар төрсөн он дараалж наран хуваагаад ахчих гээ, тий? Ер нь тэр одоо тэр байгаа технологи мөхөндөө хөгжлийнх нь үе мүйэр нь одоо тэгж байгаа тийм үү? Яг хувааж байгаа юм нь бол ягаад гэвэл мань одоо бас сайн мэдэхгүй л байна шүү дээ одоо. За би чад бүр илүү тодорхой болгохын тулд энэ судалгааг би ингээ уншаад үзүүлье. За. Одоо энэ дээр ингэж байгаа байхгүй айгүй сонио. Ингийн өгшөө. За. Мань нэг л имийг мэдмээр байна. За. Яг юугаар нь бид ингэж хуваагаад байгаа? Энэ дээр ингэсэн байна. Аа 6 төрлөөр хувааж чөө. 1 2 3 4 5 6. За. А 7 8 юм байна. 8 төрлөөр энэ үеийнхнийг хувааж ялгааг нь гаргаж ирсэн байна. За тэгсэд чинь зориг гинэ. Энэ үеүүдийн зориг тоёртой хэр нийцэж гин гэдэг үе. Одоо сонсороо. Чимээгүй үеийнх нь нөгөө нэг 45 оны төрөгсдийн зориг болохоор өөрийн эзэмшлийн одоо байр одоо юутэй хүрээлттэй болох тэр үеийн хүмүүсийн зориг бол өөрийн эзэмшлийн бүр дийлийнх нь ийм зоригтой байжээ. За их төрөлтийн үе тогтмол ажлын байртай болох. За 46-аас 64 оныхан болоод зориг нь бол нэг тогтмол байртай л байвал болно гэдэг юм зоригтой хүмүүс байж. За тэгээ ажил дараагийн үе нь болохоор нөгөө бүүмэр үеийнхэн ажил амьдралын тэнцвэрт байдлыг зорилгоо болгож байсан үе. Одоо манай ээж аавынхан болоод дандаа тэгж явдаг гэж.
За тэгээ бид нар болохоор за бүр амар том зориг нь бол яг хөө их чөлөө уян хатан байдал энийг айгүй их эрхэмлдэй юм байна. За зэт үеийнхний зориг болохоор аюулгүй доктортой байдлыг эрхэмлдэй юм байна. За тэгээд одоо манай альфа одоо манай хүүхдүүд бол ерөөхдөө ирүүл сэтгэл зүг айгүй их эрхэмэл зорилгоо болгож явах юм байна. За тэгээ энэ үеийнх нь одоо ингээд дараагийн хувааж байгаа юм технологид хандах хандлагын ингээд хуваасан байна. Тэгэхээр энэ нөгөө чимээгүй үеийнх нь бол баг энийг ашигладаггүй юм байна. За тэгээд дараагийн үеийнх нь болохоор их үеийн технологийн хэрэглэгчд гинэ. Ихэн үеийн. Одоо технологи дөнгөж гарч байхад энэ 46-аас 64 он төрөсөд бол одоо технологи гарч явах үеийн ихэн үеийн хэрэглэгчнэр юм байна. За тэгээд манай ээж аав нар болохоор энэ дижитал технологичдээ цагаачд гэж үздэг юм байна. За тэгээ бид нар бол уугуул дижитал иргэд гинэ. Бид нар бол за манай үеийнхэн. А тэнгүүтээ төрөлхийн зэт үеийнхэн бол төрөлхийн технологи эзэмшигчд юм байна. Одоо төрөлт нь л энэ технологиуд байсан. Тэгээ хамгийн сонирхолтой нь альфа үе дээр технологийн ертөнцийн шинжээчд гарч ирэх юм байна. Зэтийнхнаас хэзээ шинжээчд гарч ирэхгүй. А жинхэнэ одоо ориг шинжээчд бол энэ альфа үеийнхнаас гарч ирэх юм байна. За тэгээд эдний хэрэглээг гаргаж ирсэн байна. Нөө чимээгүй үеийнхний хэрэглээ болоод автомашин байсан байна. Дараагийнх нь ТВ байсан байна. За нөгөө бумеранг үеийнх нь лаптоп гарч ирсэн байна. Бидний үеийнхэн дээр гар утас гарч ирсэн байна. Зэт үеийнхэн дээр нано технологи гарч ирсэн байна. За тэгээд альфа үе дээр болохоор IQ туслах төхөөрөмжүүд гарч ирнэ гинэ. IQ дээр суурилсан. Энэ айгуу сонин судалгаа байгааз. Тийм байна. Тийм байна. За тэгээд харилцааны хэрэгсэл хамгийн их нь нөгөө 45 оныханд бол захиа шуудан байсан байна. За дараагийн үед болохоор суурь утас байгаад за манай ээж аавын үеэс эхлээ мэйл ихэлсэн юм байна. За бидний үед болохоор сошиал сүлжээ байгаад зэт үеийнхэн дээр болохоор ухаалаг төхөөрөмжүүд байнгута альва үеийнхэн дээр чатбот гэдэг юм гарч ирнэ гинэ. Чатбот нь яа гэв юм? За тэр нь энэ ухаалаг нөгөө мессенжер эдрээс арай өөр төхөөрөмжүүд юм. Энэ ингээд дэлхийн нийтийн судалгаагаар ингээд одоо ингээд магадгүй гэсэн юмнууд юм байна. Тэгвэл яг л ингээд эргээд ботхоор энэ үеүүд нь яг ингээд бид нар дээр яг болоод байгаа байхгүй юу? За тэгээд бас нэг сонин судалгаа нь болохоор суралцах хэм маяг нь албан боловсрал юм байна. Хамгийн ихний үеийнх нь. За тэгээд за би энийг ингээд доор нийтэлчихье. Тэгээд ингээд за тэгээд хөгжмийн талаарх юундүүд нь заа. Бүр хамгийн анхных болохоор пенц тоглуулагчаар сонсдог гэсэн юм байна. Дараагийнх нь касет тоглуулдаг байсан юм байна. Тэгээд бумеранг үеигтээ чихвчний өгжим гараад тэгээ бид нар дээр болохоор нэг iPad MP3 за тэнгүүтээ Z дээр болохоор стриминг онлайн хөгжим болоод за тэнгүүтл хамгийн сүүлд энэ одоо одоогийн байдлаар альфа үеийнхэн болохоор ухаалаг спикер өсгөгчнөр зүгээр хөгжим явуулдаг болж байгаа. Гих мэтчлийн ингэж хувааж байгаа юм байна. Тэгээд би энэчнээс ингээд нөгөө сул тал давуу талуудыг за тэгвэл зэт үеийнхний та нарын сул тал бол яг ийм а тэнгуч нөгөө хөгч иргэгээд надаас ийм үеийнхний та нарын сул тал бол ийм гэд ярилцсан багхай. Альфа чин хідээс хідэ он гэлээ. Альфа чи 2010 оноос хойш төрөсөд. Танаа хүүч. Танаа хүүгийн үеийнхэн болоод ирч байгаа. А төвшөөд бол нэг зэт үе байгаа штэ. Тэ. Тэр бол 97-аас 2010 төрөсөд. Хаа нэгэн газар байгаа байх гэж байгаа юм бол чиний байх. Тий. За тэгвэл одоо яг бидний үеийнхний сул талыг манай гэрч одоо баг 3 үеийнхэн байна. Харин тийм байна. 3 үе гэж бумерангаас байгаа мó. А альфа юу юм бэ штэ тий. Ерөн 45 оноос хойш гээд 2020 он хүртэл аваад үзэхэд 6 хувааж байгаа юм бол ойролцоогоор нэг үе нь бол нэг 15 жил орчин байгаад байна тийм үү? Энэ үед л ингээд технологийн хөгжилт төр амьдралын одоо үзэл бодол бүх юм ингээд өөрчлөгдөд байгаа. Төрөлтөн л өөр байсан. Тэнгүүч 15 жилийн хугацаатайгаар тийм наад судалгаа чинь
Наад судалгаачийн ихэвчлэн ер нь жоохон техник технологи дээр суурилсан. суурилсан судалгаа юм байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр 15 жилийн хугацаатайгаар техник технологи өөрчлөгдөн хувьсч ин гэж ойлгож болох нэ. Тий. 15 жилийн үйлчлэлээр тийм ээ. Тий. Аа, арасаа арасаа. Тий. Би болохоор хардаа наадч бас ерөөсөй ойлгодог байсан багхгүй юу? Ааха. Тэгэл зээлхэн, эмлхэн, альфалхэн, хинчхэн тэд нэх тэр бүр сонирхож би унсчих байгаагүй. Гэтэл сайн ингээд төгшөө ингээд амар гоё тайлбарлаад хэллээ. Аа. Одоо мэддэг болчлаа, маш их баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө бол яг энэ зээд нь юу инээ тэр нь бол ялт ч үе шинжлэх ухаан техник технологи дээр суурилсан үе гэдгийг бол бас ойлголоо шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ үеийнхэнтэй энийг мэдээд авчихаар энэ үеийнхэнтэй бид нар яаж харьцах уу, тий? А энэ үеийнхний сэтгэл зүй одоо хүүхдүүд маань гэсэн үг шүү дээ. Бас дүүнэр маань, тий? Тэгэхээр энэ үеийнхэнтэй бид нар яаж харьцах уу? Энэ үеийнхний хүүхдүүд төрөхөд энэ техник технологи айл хэдийн байсан. Тэгэхээр эдгэртээ технологийн хувьд ярихад ч тэр одоо янз бүрийн дэлхийн янз бүрийн юм ярьсан ч тэр бид нар бас яг үүндээ голөгдохгүй байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Би нэг дээр бас нэг хэлчихсэн шүү дээ. Би ингээл нэг ажлаа хийгээ явжсан чинь нэг нөхрийг аваад тэгсэн чинь тэр тэгсэн шүү дээ. Одоо би ингээл хөгшөрж ийн инээ тэрэ гэсэн чинь чи техник технологиос л хоцрох юм бол чи өөрөө хөгшөрсөн тооц тийм ээ гэж хэлчихсэн. Яг л одоо тэр л одоо юу юм байна л да. Тийм байна, тийм байна. Яг зүгээр би зүгээр ингэж боддог байсан. Заавал ингээд альфа инээ тэрэ MX гэхээс илүүтэйгээр зүгээр яг хүн өөрөө одоо 80 жил амьдрах нөх юм бол одоо өстө жихэ 22 жилийн ч юм уу 10 жилийн одоо үучлтэй юм шиг санагдаад байдаг хэвгүй юу? 20 настадаа, 30 настадаа, 40 настадаа, 50 настадаа, 60 настадаа гэдэг. 70 настадаа, 80 настадаа. Одоо манайхан ч хилцэн байдаг шүү дээ. 20 настадаа 20 жуу, 30 настадаа яг юу жилээ 40 хүрээ дөнгөж амс, 50 хүрээ 50 жуу, 60 хүрээ 60 амс гээл тийм ээ. Тийм. 60 жуу гээл яг тэрнтэй л би бол тэрэнд арай нэг ойр байгаад байдаг хэвгүй юу? Тэгэхээр одоо юу гэдгийг би одоо 20-той хүүхдүүд одоо манай дүү жишээлбэл одоо ингээд 23 настай. Тэгээд би одоо дүүгийнхээ амьдралыг ингээд харахаар яг л миний туулсныг туулаад явж байгаа байхгүй юу, тий? Тэгээд одоо би жишээлбэл одоо ингээд 30 гараал, нилэн гараал 40 хүрээл ирэхээр манай дүү ахад 30 настай болно шүү дээ. Тэгэхээр яг л миний нөгөө амьдралыг туулаад явах юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Баяр. Баян баян. Тий, тэгэхээр би бол яг уу тий, би бол яг уу урд нь бол ерөөсөө уншчиж үзээгүй нэг зэт мэд энэ үе үеийг болоод яг зөвөр миний ганц итгэдэг юм бол яг 20 настадаа тийм байна, 30 настадаа юм байна, 40 настадаа юм байна, 50 настадаа юм байна гэсэн тийм одоо их итгэж явсан. Гэтэ сайн ингээд төвшөөгөөс их гой мэдээлэл авлаа, баярлаа. Энэ дэр би нэг айгүй чухал ямиг орхигдуулсан байт. Энэ дэр ингэж болохгүй. Нөлөөлөгч зөвлөх тий? Эдгэр энэ үеийн улсууд одоо үе үеэрээ хаанаас нөлөөлөл авдаг байсан, хаанаас зөвлөхөө болгож авдаг байсууд нь их сонин зай. 45 оныхан болохоор албан тушаалтнаас нөлөөллийг авт тетрэс зөвлөгөө авдаг байсан. Одоо угиж тийм улсууд. Одоо ингээл эргээд баргадын дарга. Тий, баргадын даргаасаа юунесээ те. За тэнгууд 46-аас 64 оныхан болохоор хаанаас нөлөөлөл авч хаанаас зөвлөгөө авдаг байсан бэ? Экспертүүдээс. Тэр нэг гаднаас ирж байгаа нэг гадны хүний экспертүүдээс аягүй их. Одоо нэг манай орс ахнар. Өө яг орс ахнар. Шууд харагдчих واخхой тий. За тэгэнгүүт л нөгөө бумеранг үеийнхэн болохоор дадл одоо нэг экспертүүдээс илүүтэйгээр дадлаг туршлагатай хүнээс нөлөөлөл авч зөвлөгөө авдаг гэсэн. Тэдрийг голчилж. Тий. За бид нар болохоор ямар улсуудаас нөлөөлөл авч зөвлөгөө авдаг гэсэн чинь найс нөхөд хамт олноос. Нүгүй эхлээсээ. Тэ бидний үеийнхээ. Тэ бүгд амьдралаа алдсан хүмүүс өндөөд үзсэн. Тэ найс нөхөд нь айгүй их. Тэ найс нөхөд бидэнд айгүй их нөлөөлдөг юм байна. Тэ найс нөхдөд амьдралаа авч авч байгаа байдал, найс нөхдийн одоо бидэн зөвлөж байгаа зөвлөгөө бид тэр усуудыг айгүй их сонс тэр усуудад итгэдэг юм байна. Манай энэ үеийнхээ. Яагаад гэдэг юм бол? Тэ. А тэрнээс биш тэнд дадлаг туршлагатай хүн, тэнд эксперт ч юм уу, тэнд албан тушаалтай юм хэлэхэд бидэрт нэг толгойд үлддэггүй юм байна л та. За тэгвэл нөгөө зэт үеийнхэн чинь
хаанаас зөвлөгөө юу авдаг вэ гэсэн чинь одоо чинь хүн байхгүй болчихж байгаа байхгүй. За шууд ямар нэгэн форум, ямар нэгэн ивент. За. Нөө форми одоо нөгөө нэг форум явагддаг шүү дээ. Тимний форум, ивний форум. А нэг бол ивентүүд. Ян зүрийн ивентүүд. Тэн дээрээс очиж идэл айгүй их зөвлөгөө юм хум авдаг юм байна. За тэгвэл TEDx илүү тэгээ. Оо одоо TEDx эдрээс эхлэв. Аа тий. Аа за. За тэнгүүд л Альфа уухийн ерөөсө хаанаас энэ нөлөөл хаанаас энэ зөвлөгөөг авах уу гэж ерөөсө онлайнаас. Ингээл. Ядаргатай. Тэгэхээр энэ ингээд хандлан энэ юм ингээд одоо хайшаа чиглэе явах уу? Яах уу гэдэг чинь ингээд а одоо энэ нөгөө бумеранг уухийнд те одоо энэ нөгөө нэг юунуудад бид нар хизээч тетэр зориулсан ивент ч юм уу эсвэл тетэн зориулсан онлайн сургалт эдрий хийх юм бол ер нь дийл их нь бол хүлээж авч тэрэнд сууна гэж байхгүй гэж байгаа яа дүү сэтгэл зүйн тетэр тийм хүлээж авахгүй нэг бол эксперт нэг бол альбан тушаалт тийм л юм а сонсно ялгаа нь энэ л юм байна чад За ерөнхийдөө энэ үйлчлэлийг ойлгож авбаа ер нь бол би энийг бас анхаарч байгаа. Хөө энэ ям энэ нөгөө юу юм бэ? Цогоод авах шил боллоо. Энэ нөгөө Unread гэдэг сайтнаас явуулсан судалгаа юм байлээ. Тэгээд энэ ингээд нийт Монголд хийгдсэн судалгаа юм. Монголд хийгдсэн. Ингээд төврийн судалгааны тэгээд энэ юу юм бэлээ. Тэгээ энэ дээр бас мэдээж энэ бол 100% үнэн гэж байхгүй. Гэхдээ энэ бол надад худлаа биш ортой байгаад байгаа байхгүй. Надад бол хувьдаа бол тийм санагдсан. Тийм. Тэгээд би энэ дээр нөгөө нэг тэр охинтой нөгөө одоо Z generation манай үеийнхээ хоёрын сул тал давуу тал хоёрыг ингээд ярилцсангүй юу. За тэгсэн чинь нөгөө Z generation биднийг юу гэж харддаг уу гэдгийг хэлсэн чинь танай үеийнхэн болвол Айгу хотлч гинэ. За. Айгу их тийм захирын тушаахдаг гинэ. За. Үнэ яг зөв. Тий, захирын тушаах гад байдаг. Айгу их өөртөөхөө үжил бодлыг тулах гад байдаг. Тэ? Аа, тэгээд айгу зүрүүд. Энэ бол манай үеийнхний сул тал юм байна. Тэгэхээр бид нар бас энийг мэдээд авчих хэрэгтэй. Аа, тэгээд Танай зэтийнхний сул тал. Тэнгүүд би зэтийнхэнд хэлсэн байхгүй. Тэгвэл танаа уухийн бол тууштай биш. Айгүй итгэмтгий. Тэ? Тууштай биш байхгүй. Одоо эдгэр чи ингээл янз бүрийн ажилд орох юм тийм юм бол битэр болвол ингээд тэ? Яг тэгэхгүй битгий зориг чи нөгөө байр машин байгаа учраас ажилдаа зоригтай тууштай яваад байгаа байхгүй юм аа. Игээд тэтэр чи зориг шат өөр учраас юусе аливаа нэг юм тууштай биш. Тэгсэн чи бас үлээ зөвшөөрч дээ шүү. А хоёр үеийнхэн халз үзлээ шүү дээ. Сайн юм дээр чи нэг. Тэгээд сонирхолтой. Тэгээд эдрий би ингээд бодохгүй. Тэгээд танаа үеийнхэн манаа үеийнхнийг бодвол илүү аимхаа юм зөрөгтэй орч чаддггүй. А манаа үеийнхэн болвол тэгсэн чи бас тийм ээ гэж тэгж дээ. А мэдээч бид нар аимхаа бид нар аимхаа гэж байгаа юм бидрийг Тэд нар бидрийг бодох юм бол жоох аимхан ялбай нэгэн бизнес ч гэдэг юм уу альва нэг юм уур уур л явчих. Яг би бүгдийг хилээг үү гэдэг нөгөө чигээ дундажлаа гаргаж ирж байгаа шүү дээ тийм. Аа ингээд нилээ юм ярьсан ярьсан тэгээд сайн муу талуудаа нилээ ярьсан. Аа тэгээд сайн талуудаа ингээд ярьсан чинь за мэдээ зээт генерашнд бол одоо юмыг маш хурдан сурдаг. Эм битрэс илүүтэйгээр маш хурдан сурдаг давуу талтай хамгийн том давуу тал нь бидний үеийнхнээс альва юмыг а тэгээд юманд анализ хийхдээ а бид бол нэг юмн дээр тулгуурлаж ингэдэг бол итэр бол олон талын юм дээр тулгуурлаж анализ хийх тийм чадамжтай юм бид бүр цаанаасаа төрөх яагаад вэхээр төрөх ухаан орохт нь нөө интернет маш олон талын мэдээллүүд бүгд байсан учраас Тий, биднээс илүү давуу талтай юмнууд нь бас зөндөө байлээ эднэрт бол. Тийм багыз. Гэтэл мань бол нэг юм хэлчихв. За. Би бол тэгж боддөө штэ. Интернет байснаар бол интернет нэхэх давуу тал бол болохгүй хаал гэж би бодод. Яагаад гэвэл энэ чинь
энэ үеийнхэнд миний одоо анзаарж байгаа амиг юм болохоор нөгөөний төрхөөс нь ахуулаад интернет гэж юм байсан. Аа тэгэд одоо интернетээр бүх мэдээлэл байна гэдэг нь шүү дээ. Тэгээ энэ ч бас жоохон хэцүү санагдаад байдгаа надад сайн нэгтэлж яахгүй бол аа их сурулж сайн үлдчих яахгүй бол худлаа байх магадлал өндөртэй. Аа тэгэхээр энэ дээр тулгуурлаад дахиад бидний нэг давуу тал бас гарч ирж магадгүй. Бид нар ганцхан интернет нөгөө төрхөд байгаагүй болохоор сүүлд бид нар их а одоо шинэ зэт үеийнхэнтэй би сая л бодлоо л да зэт үеийнхэнтэй харьцуулах юм бол а манай үеийнхэн нөгөө нэг төрхт нь байгаагүй учраас чи дутуу өгсөн шттэ бид нар энэ зэт үеийнхнаас а тийм болохоор тэрийг нь нөхөх гээд бас их хичээмтгүй байж магадгүй гэж бодлоо бид нар тий бид нар нөхөж шорон технологи суралцаж цаг үедээ нөгөө нэг нийцэж алхах гээд одоо яг би бол ингээд наацхан л харагдчихжээ шүү дээ. Одоо худалдаа худалдаа гэдэг юм чинь зөвхөн 3 дугаар ороолол хурц зардгүй маа одоо фэйсбүүкээр зард болдго юм аа гэхэд ер нь одоо ингээд зарж байгаа үеийнхэн одоо ихэвчлэн бидний үеийнхэн байгаа зү дээ. Онлайнаар одоо онлайнаар зарах гал тэр чин суралцаал нэг лайв хийж буруудаал хоёр дахьаас нь нөгөө бэлгтээ лайв хийгээл а 3 дахьаас нь нөгөө тим паблик тохиргоод шеэрмэр гээл хүнээ ихсгээл бас тийм ээ. Эн чинь бас нэг удаагийн харангууд нөгөө нэг бид нар бас тийм юу байна л та хичээл зүтгэл хурдан суралцаж нөгөө одоо тэр чинь зэд үеийнхнээс сураагүй тодорхой шүү дээ. Аа. Тэр чинь дэлхийн нийтэд одоо нөгөө нэг тийм юм яаж тийм арга техник явж гин, маркетинг явж гин гэдэг юм уу тэргээрээ нөгөө нэг хурдан ингэж хуудас идэвхжүүлж гин гэдэг юм уу тэрийг бид нар харж суралцаж ингэж маш хурдтай нөгөө байр машин авахын тулд л явж гин гэсэн үг шүү дээ. Аа. Тэгж яваад ийн гэж тийм нэг давуу тал байж болох юм гэж би бодлоо. Тэгээ байр машины хувьд бол би бол байнга л хэлчихтэй. Яг амьдралын зорд бол байр машин байж болохгүй. Тэ. Бүх хүн нөгөө нэг заавал машинтай байртай байх ёстой ч юм уу ч юм уу. Тэгэхээр бас бүх хүн бол нэг байр машин гэж боддггүй л ах. Яг нь судалгаа гэдэг юм чинь бас жоохон хайцангуй шүү дээ. Тэг эдийн болохоор бүгд их хэлэв нэг дийлэх ховно гэдэг байгаа байхгүй. Танаа үеийнхний дийлэх ховных нь зорилго байр машинтай болох гэдэг байгаа байхгүй. А Z үеийнхний дийлэх хувь нь бол байр машинтай болох тэр. Аа, энэ их судалгааг мань бол зурхаатай ажилхан бах л гэж боддгийг. Аа. Судалгаа зурхаа хоёрыг л ер нь их ойрхон доош гэж бодод байв шүү дээ. Тийм. Тийм нэг юу давуу тал ч гэдэг юм уу байж болох юм байна гэж сая бодлоо. Зөв зөв. За бид нар байхгүй байсан юм болохоор одоо нөгөө нэг яг бид нар ч нөгөө яг залуу насны дээр нөгөө ийм юм руу орчингууд нөгөө хүмүүсээсээ дутахгүй гэдэг яг ажил амьдралд нөгөө нэг зайлшгүй тулгараад тэгэл суралцаад байгаа бах тийм хордоо. Үгүй бол нөгөө тойргийн гадна нөгөө үеийнхэн чинь юуны төлөө тэгэд амьдраад байна гээ. А тэдний хүсэл зориг бол ерөөсөө дэлхий болсон билээ. Дэлхий. Тэ. Тэдний ярьж байгаагаар бол та нар тэгээ юу хүсэж мөрөөддөө юу зорддгийг гэсэн чинь бид нар бол хэзээч байр машин зорихгүй. Бидний үеийнхний дийлэнх нь бол дэлхий рүү гарах, дэлхийтэй хөл нийлүүлэх бидний зорилго бол энэ гэж хэл. Яа, дэмжэл хараал сууж ахас тий. Дэлхийн хүн болох гэж байгаа байхгүй. Нэг хэсэг амир дэлхийд гарчвал тэгэл. Дэлхийн хүн болох гэж байгаа байхгүй. Тэгэхээр чи бид нар тэдний насан дээр чинь дий одоо бас яг тийм бодож байсан уу үгүй юу гэдэг чинь бас ингээ анализ хийх болчихж байгаа байхгүй яг тэдний насан дээр бол бид нар бол за дэлхийд далдартай тийм юм болондоо гэсэн бодол ер нь байсан уугүй юу гэдэг дээр бас манай ээм үеийнхэн бас бодох хэрэгтэй бил. За бодё таа. За энэ судалгаа бол би бол бүгдийг гээгүй мэдээж энэ чинь ингээд хувлаа дийлэнх нь гэдэг байгаа байхгүй. Тэгээ сонсож байгаа уусуудах юм бол энэ дээр бас дутуу орхисон бид гурвын хөндөөгүй сэтгвч гэдэг юм уу а магадгүй энийг сонссон мэрэгэн сонсогч та бас өөрийнхөө бодлоо тий. За эм үеийнх нь нэг иймэрхүү юм болоо зэт үеийнх нь нэг ингэдэг юм болоо за альфа үеийнхэн дээр бол ингэх байх гэсэн ч юм уу тий. Иймэрхүү юмнуудыг гоё харамгүй хуваалцаараа ичэн бидэрт бүгдд нь ингэж гоё мэдээлэл болж үлдэх юм аа. Тэгээ надад бол энэ альфа үеэс эхлээд бол энэ технологид анализ шинжээчд гарч ирнэ. За ингээд шин ингээд бүр ингээд идэрчийн технологийн хувьд бол ингээд яг бидтрийг бодох юм бол ингээд нэг хоёр шатаар ингээд агцсан
одоо хүүхдүүд маань ийм төвшөнд очноо. Тэгэхээр одоо бид нэр ийм үеийнхэн маань хүүхдүүдэд технологиос хол өсөхгөө тий. Ингээд байхаас илүүтэйгээр энэ технологиг ойлгуулах нь илүү чухал юм байна гэдгийг л мэдэж авсан. Тий. Зарим хүмүүс чинь ингээд iPad-наас нь утсаас нь ингээд холдуулах гал тий. Ингээд тэр биш юм байл юм байна гэж ойлгосон шүү дээ. Гэхдээ ер нь бол ээж аавд бол ойлгоцсон байлээ шүү дээ. Яг анх ингээд гарч ихэд чинь за гар утснаас хол байлгана, iPad-наас хол байлгана гэдэг үсэн. Тэгсээ одоо бол ер нь бол эцэг эхчүүд бүгд нэг цагийн хуваартай болсон тий. За эхлээ гэрийн даалгавраа хий. Тэдээс хэдэн цагийн хооронд iPad үтэн. Тэдээс хэдэн цагийн хооронд тэрүүгээрээ тоглоно. Хичээлээ хийнэ гээд. Тий. Тэгэхээр бас iPad гар утсыг бол 100% хориглож бас болохгүй байгаа юм. Болохгүй. Тэг юм бол нөгөө төвшөөгийн хэлтгэр тойргийн гадна таны хүүхд үрдэх гээд байгаа байхгүй яг энэ үед төр. Тий. Тий. Тэр бол үнэн. Тий. За өнөөдөр миний сөксөн сэдв бол энэ байлаа гэж. Энийг би үр дээрээс хойш тоойртойгоо нэг хуваалцаад нэг сайхан буу халын үг гэж бодоод байсан. Тий. Даач манай хоёр нь бас сайн мэдхгүй болохоор бас гоё буу алж чадсангүй тийм байх шүү. Гүү гоё л өстэй. Дэвлээ өгш. Тий. Тэгтээ манай хоёр нэг жоохон маанагдчихсан. Маанагдсан. Маань ч ойлгохгүй болсон. Аа муухай өгшчлөө яа. Йоо. Гэ би яг хөө энийг тэр юу яа ёо би юу яа ёо гэж саналаараа бумеранг руу орж ирлээ. Энийг би бас мэдээгүй байхдаа та хоёртой бас энэ эмүүдийнхээ нэр үндийг арай хутаач. Яа. За энэ уучлах уу хөө манай эмийнхээ уучлаараа би саналаараа бумеранг доошоо явлаа. За энийг тэгээд яг хөө нэг нийтлчих яа тэ. Юун дээр тойрлоо бас би явуул. Тий. Тэгээд хүмүүс бас тэгээрэ. Өөр бас гоё мэдээллүүд байх юм бол хуваалцахгүй тий. Би бас энийг сонсоод энэ судалгаанаас илүүтэйгээр тий а бас энэ Z generation гэсэн эмүүд маань өтер өшөө гоё юм нэмж бичвэл бидэрт айгүй хэрэгтэй байгаа байхгүй тийм үст тий. Аа. Яг тийм. Тийм байна. Гоё сонсоочтой мэдвэжтэй юм байна. Тийм. За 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 дараагийн тоёр маань ямар сэдвс өгөхө. За төвшөө явчих. Үгүй төвшөөгийн гэр нь ингээл байнга өөрчлөгдөж байна. Чи өрөө өрөө дамжаа яваад байгаа. Гарцсан шүү дээ. Тийм сайн бүхэн болсон болсон. Аа яа яа. Хүний амьдрал нэг юм хэрэггүй шүү дээ. Хэрэггүй шүү дээ. Өгч гэрэлч хийдэн сайтай байх тэгэл болно шүү дээ. За нэг ийм энэ подкастыг сонсдог нэг залуу над руу хэлсэн байсан. Таа за. А юуны талаар нөө хоббиний талаар. Хм. Гэрий би нэг сонирхчихв. А хобби гэж яг юу юм бэ? Хүн хобби заавал байх ёстой юу? А тэгээд та хоёрын мэддэг бас тийм сонин хачин хоббитэй хүн хүнтэй таарж ийсэн үү? Гэсэн асуултыг асуугаад та гурав нэг ярилцаад үзээч гэж хэлсэн. Тэгээд тэр залуугийнхаа хүсэлтийг ясаар болгоё. За. Та хоёр нэг хоббины талаар нэг санаа оноогоо хэлээч. Хобби гэж юу юм? Заавал байх ёстой юм уу? Аа. За, жиг хоббитой хүмүүстэй таарлаж байв уу? Жиг хоббичтэй их оронгоос ирсэн хинээс очроос эхлэе да, тий. За, окей. За, хобби гэдэг зүйл бол заавал байх ёстой. За энэ хоббиноос болвол их ажарглыг л олдог л гэж би ойлгоод байдаг шүү дээ. Америк ус болвол стол нэр хоббины их орн. Тэнд байхгүй хобби гэж байхгүй. Бүгд байгаа тий. Юусе чи юу сонирхно уу? Юу хиймээр байна? Юм болгоно юусе байж идэг дэлгүүрэнч байж идэг сонирхдаг тэр группууд нь ч байж идэг тий. Тэгээд яг уу би ингээд Америкт 3 жил болсон. За Америкус над төчнөө юм өгсөн, өчнөө юм ухаарсан. Тэгтээ хамгийн том өгсөн юм хоббигаа олсон гэж би өөрөө бодоод байдаг байхгүй юу? Би өөрөө ингээд юм юмд их дуртай л да. Монголд урд нь Монголд амьдардаг байхдаа ч гэсэн ингээд юм юм оролдоод хууч машин аваад хууч үзлээ, тэ.
Аа тэгэл одоо ингээд янз янз юм ингээд оролддог байсан. Гэтэ ерөөсөө тэр ингээд яа миний сонирхол биш байсан баа, ойлгохгүй. Гэтэ би тэрэнд болвол ингээд улаардаг байсан. Тэгээг Америкт ирээд би осол бас зөндөл юм сонирхчихсэн. Би бүр модор юм зорж хүртэл үзчихсэн баахгүй. Тэгээ явсараан байгаа яг камер гэдэг имийг олоод за тэрэнд болвол за өчнөө цаг зав маш их хөрөнгө зарцуулсан. Одоо юу гэдгийг цаг заваа зарцуулсан тийм яа тийм учраас би одоо яг тэр камерыг л миний хобби гэж хэлэх гээд байна л да. Тэгэхээр бас би одоо бас энэ хитэн дүүнэрийнхаа найзууд мазууд хэлдэг байхгүй юу? Заавал хоббитой болоо. Хобби гэдэг зүйл бол чухлаа. Тэрэндээ цагаа зарцуул, мөнгө зарцуул, тийм ээ улаа. Хүн заавал сургууль сураад мэдлэгтэй болоод ингээд мундаг болохгүй юм шиг санагдаад байдаг байхгүй юм. Аа яг хоббигоо олоод тэр хүмүүстэйгээ одоо цог одоо хобби нэгт хүмүүстэйгээ бас тэр юм ингээд судлаа, цааш нь хөгжүүлээд за тэр нь тулсны дараагаар яг тэр хоббигоор сургуульд ороод илүү том профессоруудаас одоо тийм юу авдаг ч юм уу те. Мэдээлэл, мэдлэг авах юм бол яг одоо тэр хоббигоор мөнгө ол гэсэн л одоо хамгийн одоо би сагсчж байдаг юм уу хөл бөмбөгчж байдаг юм уу ерөөсөл 100% хобби шүү дээ тэдний тийм биз дээ одоо дуучж байна бүжигчж байна одоо энэ ингээл мундаг мундаг алдартай явж байгаа хүмүүс ч тэр бүгд л хоббигоор л тэгж одоо ажиллаж амьдарч их мөнгө олж шүү дээ тийм тэгэхээр ер нь бол одоо би ч зөв хүүдэж хүртэл одоо яг одоо хоббиг нь олж өгтөл би туслан л гэж ерөнхийдөө боддیں۔ Тэрнээсээш би ингээл гэрийн даалгаврын хийгээл одоо юу гэдгийг нэг ингээл илүү дутуу юм яриад ингээд авахгүйгээр зүгээр миний хүү юунд дуртай байна те энэ хүүхэд ямар өвөгдөлтэй байна юунд сонирхолтой байна бүр багаас нь хоббиг нь хөгжүүлээд өгчдөг юм уу гэж би одоо зүгээр боддیں۔ Би яг 30 настай даа би хоббигоо олсон. Гэхдээ би хүүгийнхээ хоббиг 10 настай даа нь олоод өгчил гэж боддог байхгүй. Тэр хүүхэд 20 жил тэр хоббигоо хөөгөө явчих 30 жилийн дараа болов бас л арай өөр өнцгөөс харах байл үү тийм ээ. Тэгэхээр яг хобби бол за ер нь бол энэ амьдралд бол маш чухал миний хувьд бол. Гэж хэлмээр байна да. За тэр сонир хачи хоббитой хүмүүстэй таарсан. Оо таарсан Америкчүүд ч бас гажиг шүү дээ. Яадаг хобби вэ гэдэг чи манай гэрээ хайжууд нэг парк гэдэг байхгүй бүгд мөгт тоглолт хүмүүс болбол тоглолт. Тэгээ би тэр дүүгээ тоглоулаа ингээ харж исэн чи нэг 10-20 хүмүүс цугларсан байна. За. Тэгэл ингээл ноцолт оч байгаа юм шиг ингээч байгаа юм шиг. Тэгээ яваад очсон чи юм хутга заяо. За. Тэг хутгалдаг. Аа? Тэгмүүлээ хутгнаасаа ингээ холддаг заяо. Одоо тэрийг спорт гэх юм уу юу гэх юм бас л ингээл хоббир бол цугларсан байгаа зүгтээ бид нэр. Тэгээд тэнд нэг юм ахлагч байна аа. Нэг биш шар юм байгаа бохгүй юу? Яав шүү хитэн өвсөлгүй шар юм нэр ингээд нэг юм хутг барьсан. Гэтэ тэр хутг нь яг нөгөө ингээд ордог хутг шүү дээ. Аа. Тэ. Жигтэн ингээд дайр. Тийм ингээд дайрх юм. Яаж нөгөөтх нь барьж аваал ингээд хий мэдгүй. Юу ч асуусай. Хантаа цуутаг өгөөд нэгний партнертай ингэ тав. Би өдрө уусга ирж тэмтэн тэгдэг. Тэг гардан тулаа молааны юм юм биэл үү тээ. Тэг би гардан тулаа гэхэр чин одоо ингээл гар марч юм тийм оролцохгүй юм. Тийм хутаг барьчаад нэг юм эсэлгүй үйдэн тэг тийм болоод тулааны спортын төрөл юм болоо яа тийм болоо. Гэхдээ сонь л энэ бас наа. Ястаа сонь юм би. Тэ. Тэгэхэр бас тэгэл ингээл одоо тэр чи хоббирч л байгаа зү тийм ээ. Тэг чи тэгж л байгаа хэрэг. Тийм тийм хоббитэй бас уулзчихлаа. Уулзчихлаа тий. Тэг одоо гэхдээ ингээл загс тижэн гэдэг чинь хүртэл хобби шүү дээ тийм ээ. Тий. Амьд гэртээ тижэн гэдэг чинь хүртэл хобби. Ном уншин гэдэг чинь хобби. Тэгвэл яг л нөхөн дуртай юм аа дурлаж хийх гэдэг чинь өөрөө хобби болчиход байгаа. Одоо юу гэдэг камера барайл одоо ингээл YouTube-д бичлэгээ хийгээл влогрууд бол бас л хоббироо л явж штеп гэж чинь тэ. Тэг эн чи мэрэгжил биш нь штеп. А энэ хоббиг харин дараа нь яаж мэрэгжил болох уу гэдэг чинь л өөр асуудал болчиход байгаа штеп тийм ээ. Тэгэхээр ч одоо хэн болгоно хоббир дүүлэд. Одоо ингээд Монголоор дүүрэн л одоо ингээд Land Cruiser
crew гэл ингээл хөдөө гадаа яваад Pajero crew ч гэнүү ингээл хөдөө гадаа яваад ингээл гэдэг бас лоберч л шүү дээ тий. Тэгэхээр бас нэг амьдралаас авах нэг чухал юм л байх гэж удаад байдаг. Тэг ямарваа нэг юм тобероор дурлаараа мөнгө зараараа. Тийм. За болцсон нөхөө. Болцсон болцсон. За миний хувьд бол бас очиротойгоо ижилхэн нэр хобби бол зайшгүй хүнд байх хэрэгтэй гэж би өөрөө хувьдаа боддог. Хобби байснараа өөрийгөө өөрийгөө олоход нэг шат ахиж байгаа юм болов гэж бодоод байгаа байхгүй. Яг хоббиноос л эхлэх юм бол би яг ямар хоббитой болоо, би яг юунд дуртай болоо гэдгээр тодорхойлоод эхлүүл яг өөрөө өөрийгөө олох одоо зөв хаалга нээж ийна л гэж ойлгоод байгаа. Тэгээд би ингээд сая ингээд чамаг ярьсан чи би юу нэг анхнаасаа юу ямар хоббитой байсан бэ гэсэн чи бас яг ингээд чамтай адилхан бас янз янз юм хоббирж явж исэн юм байна. Тэгээд одоо ингээд эргээ бодсон чи миний сонин нэг хобби нөгөө нэг нөгөө дээр бидрийг жоохон байхад нөгөө наалтдаг нөгөө бохиддаг байсан шүү дээ. Тэ данаал банаал тэрнийг амар цуглуулдаг байсан. Тэ зургнуудын хөө хөргчий чин дүүртэл наага тэгээд би бүр юм альбом хийдэг байсан. Тэ надад ийм альбом байдаг байсан шүү дээ. За тэгээд тэрийг цуглуулдаг байж байгаа дараа бөглөө цуглуулдаг болоод одоо энэ Z generation дэтрийн юуны бөглөө цуглуулдаг гэсэн гэхээр идэр гайх бах, шоолох бах тий. За Z-д ч яг энэ альфанууд бол бүр мэдчихв үү? Гайх нь тий. Битээ сайтарууд байл. Тий, бөглөө цуглуулдаг гэсэн дараа жихрийн цаар цуглуулдаг гэсэн амар сонирн богоц. Хоббиро тэгэл нөгөө биш л тушаадаг байсан шүү, хэд хүртэл гайх шүү. Гайх нь тий. Тэгээд энэ бүгдийг хийдэг байжээ. Тэгээд хамгийн сүүлд нь хотод орж ирээд тэгээ хүүхдийн ордонд яваад хүүхдийн ордонд энэ жүжигчин мэрэгчлэр драмын дугууланд яваад тэгэл энэ маань ерөөсөө яг жигхэн нөгөө нэг одоо өөрийгөө одоо яг нээхэд те туслахад үнтэй хөв нэмэр оруулсан юм болоо. Тэгэл одоо ерөөсөө тэр хүүхдийн ордонд орсон тэр цагаас эхлээл ерөөсөө одоо хэр нь энэ урлаг энэ театр кинотой холбоотой жин дөө дүрсний урлагтай нэг ч хаяагүй хоббир ол явж байна. Тэгээ энүүгээрээ үртэл яг ингээ үргэлжлүүлээд мэрэгжил эзэмшсэн, дээрэс нь мэрэгжлээ ахиулсан байдаг юм бид. А тэгээд ийм учраас ийм амжилттай явж байна гэж. А бас амжилттай гэж үнэлж хагаад баярлалаа. Бас тэгээд бас нөө хүрэг цэг нь арай өөр газар байгаа учраас одоо бас их юм хүлээж байна л гэж бодоод байгаа штеп. Тэгээд яг анханасаа ингээд яг ингээд олцсон ч юм уу тэрлүүгээ хүсэж мөрөөдөө явахаар илүү амьдрал өөрөө утга учиртай завгүй болдгол юм байна. Тэгэл ингээд юу хийхээ мэдэхгүй яахаа мэдэхгүй явж байгаа залуучууд ах юм бол хоббигоо л олчих юм бол чиний амьдрал тэгэл өглөө болгон сэрхэж юу нэг айгүй сонирхолтой өнөөдөр тэрнийхээ төлөө те юу хийх вэ би сая би нэг номдэр сонсчихсан юм а би зорилгынхаа төлөө амьдрах уу эсвэл хүсэл мөрөөдлийнхаа төлөө өнөөдрийг зориулах уу гэдэг хоёр сонголт үргэлж амьдрал өглөө босоход биднийг сонголт хүлээж идэг. А хоббигоо олцсон хүн байх юм бол тэр зориг хүсэл мөрөөдөл эдрээс илүүтэйгээр илүү их чинээ амьдралыг те өшөө цааш хурцтай идэвхтэй чамаг хурцтай идэвхтэй болгоно гэж хэлээд байгаа хөөхгүй. Тэг хамгийн сонио харж исэн хобби гэх юм бол би түлхүүр цуглуулдаг эмэгтэй үнтэй нэг таарчсан шивэдэд амар сонио ямар ч хамаагүй түлхүүр. Тэ энийг яа гэв хэр энэ түлхүүрний хийц ян зүрээ тэгээ би хэлчихсэн энэ нэг чамд нэг огт амьдралтаа харж байгаа түлхүүр харуулах хэсэг нөө Монгол цайчны түлхүүрийг харуулах хэсэг тэгээ зургийг нь харуулсан чи надад байхгүй юм чи оргороо тэгс чи энэ ингээд түлхүүр юм уу гэдээ тэгээ гайхаад хэлчих тэр. Тэгээ тэрний цуглуулганд бүр миний ч өөр бүр энэ төлхөөрөө гимэрх сонин сонин төлхөнүүд бас байлээ. Тийм харж ирсэн. Бас сонин л юм байлээ. Сонин юм топ ирдэг. Тэгээ эмхтэй үнгээ бодохоор. Тийм байна. Тийм. Тийм байна да. Тэгээ тэрд одоо би тэр эмхтэйд би одоо жихрийн цаас цуглуулж ирсэн бөглөө цуглуулдаг гэснээр ярил тэр одоо бүр саваад унах байлгүй. Тэгтээ бас нөгөө юм цуглуулдаг хоббитой хүмүүсээс ойлгох баха.
ойлгох бах тий. Гэтэ жихрийн цаас уугээл одоо гайх бах та тий. Гэтэ бөглөө цуглуулна гэдэг бол бас гоё юм шүү дээ, хобби шүү дээ. Тий. Тийм ээ, улс орон болгонд очиод очио уус ун пивлийнхаа ч юм уу, уус ундааныхаа бөглөөг ингээл хадаал бас цуглуулдаг бас нэг бодлын гоё хобби. Тий, бас сонь үн тий. Тий, манайд ч одоо юу гэдэг нэг очоод нэг оцсон улсынхаа зоосыг ч юм уу, эсвэл оцсон улсынхаа нэг юм хөргөчнүүд наалдаг юмуудыг ингээл аваад цуглуулдаг шүү дээ. Тэрний оронд бас нэрээ наад чиний бөглөөг бол тэгээд үргэлжлүүл явуул бас сонь л юм байна. Тайландд очоод бас үндэсний ундааг нь ууж үзээл. Тий. Аа бас нүгчээл гэрлүүгээ авч цуглуул бас гоё. Гоё санаа өглөөдөг шүү. Тий, тэгээд бас энэ нөгөө Америкт бас энэ нөгөө машины энэ нөгөө дуугаар цуглуулдаг усуд амар их байдсан билээ те бас. Нөгөө одоо хот хотын. Тэгээ он оны. Аа магадгүй бас. Байгаах уу тэгээд. Би юу чивээдэд нэг бааранд орсон чинь тэр баарных нь эдсэн тийм цуглуулдаг орон орны машины. Тэгээ тэр одоо би одоо заримдаа энэ зармын хусдаг бах та гэж бодсон. Тий. Ингээ машины нөгөө юм юу номерууд ингээд ханаара тэрч өрцөн ба. Бас сонирхол харагддаг юм билээ. Пап. Тэг тэг зөвлөлдөг хүнийг харах юм бол нөө орж ирж байгаа хүмүүсээс илүү дутуу номер байх юм бол үгүй. Бас өгдөг ба тий. Тий, яг үнэ. Тэгээ он оноо бүр тэр дээр үе тэр машины одоо ямар мужийн ч гэлээ тий. Тэр мэрний юу бас сонирхол байсан юм билээ. Харах. Гоё юм байна. Тий. Тийм байна. Бас юм цуглуулдаг хаал байгаа. Тэгээ өөр бас нэг гой төгчүүлт болох юм байна тий. Тийм. Тэр нэгээ номер тавьчих юм бол. Тийм. Тэгээ тэрүүгээр папынхаа ханыг тэр чигтэн дүүргэцсэн байсан тий. За хоббитой хүмүүс байх юм бол тэр одоо комментендор одоо тийм ээ. Тэгээ ялангуяа одоо юм цуглуулдаг хоббитой хүмүүсээ үл нэрээ бас сонирхуулаарай. Яг юм бас манай монголчууд бас гад сонио ач хоббитой хүмүүс. Гад гад юм цуглуулна шүү. Тий. Одоо миний цуглуулдаг хобби кинол цуглуул. Кино ном хоёр цуглуулж байгаа шүү дээ. А чи бол DVD бол сайн цуглуулдаг гэсэн тий. Тэгээ одоо сүүл рүү Blu-ray болчихсон. Өө зай. Тэгээд энэ технологич өөрөө сайжраа. Тэгээ одоо энэ Blu-ray ч одоо хоцрогдоод шүү дээ одоо. CD хэрэгждэг юм байхгүй болоод шүү дээ. Харин. Тэгээд одоо баг ингээл хаардан дээр цуглуулад байна уу? Тэгээ одоо эд чинь дандаа нөгөө кинонууд чи дийлийнх нь стриминг болж гин. Тэгээд нөгөө юунаасээ ингээд нөгөө цаг компаниуд нь ч бас тэгж боддог байх л та. Нөгөө DVD болгоод ингээд одоо яг өмнө нь бол нөгөө эд DVD юу байхад бол яг юм цуглуулах хийдэг хүнд зориулж бүр энэ update edition гэдэр гэсэн хөлбөрүүдийг ингээд гаргадаг байсан байхгүй. Одоо тийм гаргахаа болоод шүү. Сүүлийн шинэ үеийн кино. Яг хүмүүс навха болцсон яг тодорхой хэмжээний цуглуулдаг хэдэл зах зээл нь хомигдсон учраас. Тийм. Тийм байна. Одоо миний бид хоёрт нэрэ энийгээр дайлимдуулаад нэг ганц бүр айгүй ховор олддгүйсэн нэг ганц юм үзүүлчихв. За тэгээд. Ганцхан бид хоёр л үзүүлээрээ. Тэг би тэ өөр хаалтанд үзүүлээрээ. Одоо миний тээ. Миний энэ цуглуулга дотор энэ бүгсний эзэн гэдэг багхгүй. Одоо ингээ харахаар ном шиг. Тэг бүгсний эзний энэ гурван цуврал ийм гоё. Энд болохоор ингээ нэг юм одоо начин кино цуглуулдаг яг энэ дээгэр цуглуулдаг усуудад зориулсан. Одоо юм спешиал юм эдишн DVD нөхгүй өөр. Аа, наа дотроо хэдэн CD тий. Тэгэнгүүтээ одоо энийг ингээд энэ спешлүүд зүгээр нэг DVD авах, цуглуулгын усуудад зориулсан энэ эдишнүүд ингэж гаргахаараа ингээд бүр ингээд нөгөө юунуудтэй дотроо нэг кино нэг олоо. Тэгээд тэгээд энэ номтойгоо ингээд ингэж байдаг байхгүй. Оо, за за. Тэгээд энэ ангийнхан өшөө дэлгэрэнгүй мэдээллүүд нь За тэгээд нөгөө энэ кинон дээр гарсан хаагур хаагур явсан газрын зургууд нь нэтэргээд ингээд. Тэг ингээд цуглуулдаг гэсэн хэрэг. Одоо тэгээ энийг тэр болгон бас юу яхаа болчихжээ. Хэвлж гаргахаа болцсон бэ? Олдхоо болцсон бэл. Яаж тэгээд гац улам ховр болно гэдэг чинь тэгэл улам үнэтэй болох юм. Энэ тэгэл улам тий үн нэмэгднэ гэсэн үг байхгүй. Тий. Тэгэл одоо ингээ кино цуглуулдаг усууд чи ингээл хоорондоо уулзгаараа энийгээ хоорондоо үзүүлээд надад ийм байгаа
Тэгэл зарим давхурцсан юмудаа солилцгон солилцоод ингээл ингээл капрал явчихдаг шүү дээ. Тийм байна. Тий. Чи дээ наадах энэ офстоо тавьчихдаг юм уу тий? Тий. Офстоо миний кинонуудыг би ч тэгээс сая нөгөө ирээд би чи ингээд Монголд багт юм 3 шкаф дүүрэн юм яг юм цуглуулгын кино одоо байсан багхгүй юу? Аа. Тэгээд бүгднгийн нөгөө би чи тийшээ энийг янзлахгүй нүүн ч гэж мэдээгүй явцсан. Тэгсэн чи тэгээд ээж янзлал хайрцгийн тийгэл явсан. Хоёр хайрцгийн л оллоо шүү дээ. Бусад хайрцгийн алга болцсон. Тэгэл. Хаа нөгөө бүгд. Одоо ингээд нөгөө гот нөгөө загалмайсан эцгийн ингээд над чи ингээд дөрүн цуурлал нэг байхгүй ингээд найруулагчийнх нь тэгэл ингээд ангиуд нь ингээл одоо энэ мен чи ингээл одоо ингээд дахин хэрвээ хүн чамаас гуугаад шинийг өгч байгаас мен чи нэг үсчээд үгийг өлчөөл гонж үстэй үгүй ч одоо алдхаа болцсон юм чи ястаа гонж штэ тэгэл тэгээ өстө бусдараа бууцоо шүр аяа өгөөнгөө суучин штэ тэг Тэгвэл чи орон зүгээр мань мөнгөний мөнгө өгч ёо гэж сууж байна тест. Яг үзэл хамтдаа үзье л гэдэг л юу яаш. Тэгээд одоо ингээд дээр үеийн тэр нөгөө CD-нүүд мэдүүлүүлж чинь одоо ингээд ер нь нэгэн хавртчихлаа шүү тэ. Тэгээд өвшөө наадха офсентертэй тавиад их хэрэг байна уу да одоо нэг очроо чи маргаашнаас тэр юм өмнө хугацаа дууслаа шүү дээ одоо. Наагур чи нэг ороод гарах л байлгүй дээ. Би хэлээд шүү дээ энд нэг 50 аяхтай. Энд нэг хараа байна. Захирал дээр орно шүү дээ. Лаараа. Яа та на кино минийг болгоомжтой гараа өгч энэ тэр байхгүй сайн нилээ шухар хүн араа л яаж болоо. Манай захирал хит татчихвал өгөөмөр олчноо. Очсоо наасан шүү дээ. Тэгээ явчих нь шүү дээ. Ийм л байдаа гэж. Тэг. Гайхалтай. Төвшигийн хобби гайхалтай. Тэний хобби бол чамд би нэг офс дээр авчих. Энд одоо ингээд дүүрэн юу байна? Тэгээд кинонууд тэгээд юунууд байж л. Вау. Станыг утгагүй очно төвшөө. Чи хэдэн скватер явна гинэ? А би одоо яг бүр нарийн өдр сотроо төлөвлөөгүй л. Гэхдээ явах төлөвлөгөө бол байгаа. Заахгүй түүний ярьж байгаа юу яа нөчнө. Тий. За манай төшкөө хоббины талаар юу гэж боддог гинэ? Би юу? Гобиото бас одоо хэрэгтэй л бол одоо тэрнээс бас хүмүүс их юу яадаг юм шиг гоё ажиал мачлаа тайлх гин шиг ямар ч хэцүү Одоо яг та зарим хүн харахад нь одоо тэр хутган бутгаар яадаг ч юм бол бас их биеийн тэмэр маягтай бас эвгүй л хобби байна тий. Гэхдээ одоо тэр тийм юм юм чи хүн бас их юм сурдаг байх, өөрөөгөө стрессээ тайлдаг байх. Чөлөө цаг их зүг боловсон өнгөрүүлж байгаа хэлбэр байх. Тэгээ биш адилхан тооёртой тэгэл янз бүрийн юм тэгэл хоббироо цуглуулж мөглуулж тэгдэл байлаа тэгээд одоо бол яг миний хобби их юм бол Одоо юу гэж хэлэх юм? Миний хобби бас их хитүү. Одоо нэг мод цодоор юм хийх дуртай гэж хэлэх үү? Одоо нэг тавилга мавлга маягийн ч юм уу те. Одоо тэгэл нэг юм одоо байрны доторх интерьер мэтрэс ч юм уу тийм юм өмнө би өөрөө сонирхолтой тийм хийх. Тэгэ заримдаа ч хараад ахаар нэг амар хар ажилтны хобби болчих юм аа. Юмны доторх модох зарцаад ингээд үлэнтгэв. Тэгээ надад бол хичнээн хэцүү хичнээн олон цагаар ингэж хийсэн ч гэсэн яг тийм юм ихэлхээр л ингээд үгүй ядарч байгаа ч гэсэн надад гоё л байд юм. Би бүр цааш нь л ингээд явал юм санагдаад байдаг байхгүй. Усад хүмүүс гараасаа юм гаргаалаа. Наа ажилч тестээ. Тэгээ наа ажилч одоо ястаа хэцүү хэцүү гээл одоо ингээд л идэгдэхтэй. Одоо тийм нөө дургуун хүмүүс бол тэгэн штэ мэдээж тэрнээс ч вэ ингээд тоочрох та зуралдаач гэдэг юм уу. Хат цолуудаа зуралдаал мод юутай ингээд тэгэд мань бол нэг гой багаж магаж аваад тэгэл нэг юм ингээл болгоол нэг гарт баригдахаар нэг гой болоод идэх штэ нэг эртэхийн эвлээс тэгэл тэг тусам л улам цаашаагаар явмаар санагдаад идэв. Миний яг өөрийн хобби их юм болоод яг тийм юм байна. Тэгээ нэг жоохон бичих юм байна.
бичтээ бас хоббир нөө тэгээд тэр чинь гинт гинт тэр чинь оо яг бичиг л бичгүү болохоор гинт гинт л тэгээд биччихлээ. Тэгээд нэг суух юм бол бас гайгүй сурч хэлээ. Тэгээд тиймэрхүү хобби байна. Тэгээд сонин хачин хобби гэвэл одоо би яг өөрө хараагүй л тэгээд энд байдаг манай нэг найз ах л хэлж ирсэн. Нэг хүн өндгөн шоколадны доторх юм тоглоом байдаг шүү дээ. Тийм. Тэр ингээд гэртээ бүр нэг шилэн хорх хийж байгаа хэдэн мянган ширхтгийг гинвэ. Сэр сэрэрээ байдаг гэж хэлдэж байна. Хөөх. Яг юм тухайн нэг юм тэр чинь бас юу хамаагүй байдгүй юм байна шүү дээ тэрэн дотор ч юм. Ингээд нэг юм сэтгэвтэй юм уу нэг хүүхэлдэй киноны баатрууд ч гэлөө би одоо бас яг сайн санахгүй байна зүгээр. Нэг тиймэрхүү утгатай. Тэгээд тэрэн дотор ч айгүй ховор тоглоом болоо байдаг гэж байна. Айгүй цөөхөн шиг үйлдвэрлэж муудсан. Тэр үнгийн шигтлэхээр нэг тоглоомч аа. Тэр нэг ах ал ярьж ирсэн нэг автор залуугийн дорсон чи тийм байсан юм шигтэй оргон дотор юм уу маа хийцэн байсан. Тэр бол бас айгүй сони юм байлээ гээд. Тэгээд би зүгээр тэрийг өөрөө нүдэндээ төсөөлөд үзсэн. Тэс нэг юмхийн тоглоомд байдсан шүү дээ. Тийм шүү дээ. Угсралт. Тэрийг бүр тусгаалын шилдэ хооргонд хийгээл тийм нөгөө сэр мэрэр нь ингээл сэрэрэн жилдэг юм уу одоо нэг бүлэг байдаг ч юм уу тэр мөргөөр нь цоглуулсан байж тэгэхээр миний бол яг өөрөө харж ирсэн гэхдээ илүү сонсч ирсэн юм болов тийм л байна. Харж ирсэн гэвэл Монголд нөө нэг 13-т байдаг оюун ухааны музей шүү дээ. Тэр их үтсэл ойл. Тийм. Тэр чинь хин гэдэг үлээ нөгөө захирлан шүү дээ. Харин хин билээ. Тийм үү 13-т байдаг нөгөө бүхий өргөн шүү үү? Биш тэрний хажууд байгаа. Байрнуудын урдталтай. Жижиг гэн нөгөө ийш төвийн арталтай гэсэн юм даа. Ийш төв чи шатчих өлөө. Ийш дотор биш. Ийш төв нь шатсан. Тэр чинь бүр гадна нөхсөн. Тэрний ойр. Гадаа нь тий. Миний яг үзснээс хэм бол тэр оюун ухааны музейл надад амар таалагдсан. Бид л бодож байсан. Тэр хүн ийштэй л тэгэл амар хобби ирдэм байんだ да гэд. Тэр шат хобби ирдэг болоо л тэгэл тэр бүх юм чинь бодож сэтгэл урлаа л ажиллах байлгүй дээ тий. Тэгээ хүмүүс ч гэсэн би бас зөвлөмөр л байдгийн тэр музейг очиж үзээрэй тэр би одоо нэр нь мартчих тэр өөгийн музей бас үнэн тасархай тий очоо. Тасраа тасраа би үжижээсээ тэр чинь хоёр дахвар үлээ гурван дахвар зүүдэг хоёр дахвар байсан санагдах юм өөрөө бүр явж тайлбарлаж байсан юм намайг үзэж явах үед тэр би бүр их хэцүүгээ тэлдэл болж байсан ингээд тийм үү. Тий. Очихгүй бүгч нь дөрүн ийм огцоо болоо салцдаг ч үгүй тийм ойлс мэлс тийм бүгж мөчтэй өөрөө тий. Тэр өстө үнэн мундаг юм байлээ. Тэр музейг үзээд та би ангаас ихтэй. Аа. Тий. За тэгээд миний хувьд бол нэг тиймэрхүүл байна та. Ада хартаа сайн нэг ийм төвшөө ярихд нэг ийм яа. Одоо ийм онгодтой хобби гэж бас байгаад байна уу юу? Аа. Ада жишээд би ингээд юм бичдэг хүмүүс болвол онгодтой хөглдөг тий. Би бол яаж ч хоббироо би бол юм бичихгүй. А би бусдаар бол хоббирж бол чадна. Би бол сакс тоглоо хоббир чинь, хөлбөмбөг тоглоод хоббир чинь. Аа хоббир. Гэхдээ юм бичих хоббир нь тий. Эсвэл одоо хөгжим дарж зохиож хоббир нь гэдэг юм уу? Одоо жишээлбэл одоо кино найруулж хоббир нь гэдэг бас л. Энэ баг бүрийн мэрэгчлийн төвшөнд ч юм шиг яригдээд байгаа. Одоо юм бичих хоббир нь гэхээр бас л. Бараг л одоо мэрэгчлийн тал руугаа ч юм уу те одоо ер нь одоо хобби чинь мэрэгсэж байгаа хобби юм болов гэж байна уу? Тийм байж болно. Одоо жишээлбэл хобби гэдэг чинь хүн болгон хийж болчоор юм байдаг үсттэй ууг нь бол аа. Одоо л хоёр төвшөө хоёлоо ингээл нэг джип аваад хөдөө гараад хоббир бол хоббир нь үсттэй. Аа. Тахгүйж байхгүй аа те. Хоббир ш тогсоо. Тэгээ шавар маврай бол аа гоё байна гэж эсвэл бүү аваад ланд яваад хоббир бол хоббир. Гэхдээ бас нэг онгодтой хобби гэж бас байна шүү. Аа. Аа энэ дотроос ялгаа байна тий. Бас байдаг юм байна. Сайн би яа төвшөөний юу жоох юм бичдэг гэхээр төвшөөч бас жоох юм бичдэг ч хүн биш тээ. Их л онгод нь л орж л. Тий штэ. Тэгэхээр бол бас өөрийгөө их дарж байна. Төвшөө хөөргөл дарж хэлж байна тий. Маа бичгээр оронцгийн гэдэг чинь нөгөө нэмэх 17 тэр нэг хий 2 нэг цогтой жижиг байл тэгээд байдаг шээ. Гар юу гэж хэлдэг билээ тэр чинь.
Жаахан бичгэж оролдож юм. Тэрхтээ юу яадаг вэ хаа нөгөө хүн болгонд ямар нэгэн байдлаар ийм өгөгдөл жижигэн чи яриад байдаг ч болсон нөгөө нэг өгөгдөл байдаг гэдэг. Тэгээ тэрийг нөгөө нэг мэдж цааш нь хөгжүүлж чадсан нь л тэгэл тиймэрхүү болдог байж магадгүй. Тэгээс ч бас би бол тэгж одоод ийм нэх амар онцгой гойд ч юм уу тэ нэг гоц хүн төрөл одоо нөгөө Чингис хаан нүж атгах төрлөө гэдэг ч л нэг үзэг бал байж л гарч ирж мэрэж гэж юу аах вэ зүгээр яах вэ. Өгсөн өгөгдөл нөгөө нэг цааш нь багасаа мэдээд гэдэг юм уу тэгээд нөгөө цааш нь улам хөгжүүлээд өөрөө тэрэндээ суралцж муралцаад тэгж олсон юм бас нэг яг хөө зүгээр бүх хүн чадахгүй гэдэг юм уу нэг тийм ухаараа байдгүй магадгүй тий. Бас тийм байна. Тэгэхээр зүгээр эдийн засаг одоо эд хөрөнгөтэй холбоотой юм худалдаж авч нөгөө нэг цуглуулдаг хобби энэ төрийг бол хинчлэр чадна л да. Тэр чинь хүн би цуглуулна гэх юм бол нөгөө мөнгө л байж байгаа юм бол. Биш төшөө чи одоо энэ юм бичдэг юу чинь ер нь хэдэнээс хэлсэн бэ? Би саяхных бол биш ээ. Энэ нэг 12 3-аас А энэ ч одоо бүр гээд тэрнээс өмнө баха энэ 2-3 дугаар ангиас л 2 дугаар ангитай ч үгүй биш нэ анхныхаа шүлэг мүлгийг бичиж ийн гэж тэгж мэдээл байсан юм. Тэгээд тэгэл гэр чинь нөгөө нэг яг тэр үеэсээ тууштайч байгаагүй л дээ. Тэгээд нөгөө хүмүүс нэг тийм байдаг шүү дээ. Тэгэл өөрийн нөгөө дуртай юм байдаг одоо хичээлхээр урам зохиолын хичээл дуртай муртай гэдэг юм уу? Монгол хэлний хичээл дуртайч гэдэг юм уу? Тийм тэгэл тэр нь л ингээл нөгөө хүний тэр нэг жоохон өгөгдөл цааш хөглөөд идэх юм уу тийм бас байж магадгүй юм шиг санагдана. Хардаа сонсогчтой энэ хардаа би энэ одоо хоёр бүр юм архаг хоббичтай юм яриа сууж штэ тийм. Яг тийм байна ерөөсөө. Хардаа Австрийн төвшөө бол бүр багасаа юм бичсэн байж штэ. Шведийн төвшөө бол бүр багасаа энэ одоо энэ кино урлаг гэдэг юм чүчгэ ингээд явцсан бүр тэгээ бүр одоо бүр энэ хобби нь одоо бүр юм гаж болцсон байна шүү. Тэрийг бац ингээд тэгээ гаж төвшин бүр ингээд дээд төвшин баруу бурхтын төвшинд яваад байна. Нэг нь болохоор юм бичээд байдаг. Нөгөө төг нь аа заалаа яшаа. Гэр бүр аа би ч нь бол зөв хартай би бол хобби бол нэг олоо жилд болж байгаа шүү. Нэг чи ингээд нэг амар том том юм өрдөсөн чи чи хоёр бурхт тэнгэлтэй юм яа. За. Гарта тим учраас ардаа сонсож байгаа хүмүүсээ хүүхдүүдэд ихтгнээс нь хоббиг нь олж өгөө гэдэг чинь энэ вэ штэ тий. Тий. Ялангуяа аавууд сонсож байгаа юм бол аав хүний үүрэг гэх юм бол ерөөсөл баг за нэг хоол олж ирчлээ байвал гэсэн биш ер нь бол хүүхдэдтэй л нэг хоббиг нь л олж өгөрөө л гэж хэлмээр энэ. Хин бол энэ хоёр бурхад тэнгис. Хобби хоббигийн бурхад тэнгис шиг хоёр юм шиг сууж ин штэ. Одоо тэгэл 30 гарчаал тэгэл нэг бичих гэж оролцно. Бичээд нэг жоох юм бичнэ гэж. Тэгэл сууж ин штэ танд. Мин ман бүр яраас чи. 21 хоног араас нь 14 арахгүй. Ярих байхгүй юм чи яа. Тийм бай, тийм бай. За. Төвшөөгийн сэтгэл болчлоо. Болчих уу? Болсон болсон уу? Болсон. За. За тэгвэл очроо руугаа оръё та. За очроо минь ямар сэтгэл сөхөх вэ? Би ч яг нөгөө ирчлүүгээл ярмаар л байна л да. Тэгэл зэрэг түрүүн яриад дууссан. Мас манай нэвтрүүлгийн хугацаачас нэлээ явлаа. Тэгэхээр одоо би яг зөв ирчлөө гэдэг сэдвэр би ярил гэж зүгээр бодсон юм л та. За. Үн цэнийхэн талаар уу? Утга учирын талаар уу? Чи яг аль талаас нь хөндмөр вэ? Нэг айхтар тэг задламаар гоо зүгээр л ер нь тэгэл ирчлөө. Бид нар чи одоо ингээл 21-р зуунд ирчлөөтэй нийгэмд гэл ингээл ярьж байгаа шүү дээ. Одоо боолчлын үе юм уу? Ямар хэцүү байлаа тийм ээ? Тэгэл энэ 45 47 оны дайман ямар ч хэрчлээ байхгүй тийм үед ямар хэцүү байлаа. Тэгэхээр тэгэл сая ядж байгаа зүгээр би тэр 21 хоног 14 хоног одоо ингэж карантинлэгч хэрэгтэй зүгээр ганц бодсон юм л хэрчлээ гэж ямар чухал юм бэ гээл. Тэгээ тэрнээс нэг айх тэр задлаа л одоо ингэ гэсэн чинь байхгүй л байна л да. Аа. За. Би энэ дээр үзэл бодлоо эхлээд хэлчих бодож байгаа юм аа. За мэдээч нөгөө юугаар юуны ирчлөөг бол одоо энэ
хязгаарлах эрх чөлөө гэдэг байгаа шүү дээ. Эрх чөлөөг нь хязгаарлах. За энэ бол нэг өөр одоо асуудал. А тэгээд хамгийн том эрх чөлөөгөө алдах ч юм уу? Эрх чөлөөний хамгийн одоо дээд юм нь бол энэ нөгөө дэлхийн энэ нөгөө бас судалгаа би тэрийг харж ирсэн баггүй. Дэлхийн хамгийн нөгөө нэг таата амьдрахад болцоотой локейшныг одоо тодруулахад энэ сонгох сонгогдох эрх чөлөө дээр тулгуурлаж бас одоо хаан хүн хамгийн өөрийнхөөрөө сонгох сонгогдох эрх чөлөө нь илүү их байна вэ гэдгээр бас хамаарч тэрийг гаргаж ирдгийм бэлээ. Тэгэхээр энэ эрх чөлөө дотроос бүх юмний эрх чөлөө яригдсан шүү дээ. Одоо ингээл одоо би сэтгэлийн хувь те одоо 20-нд байх ч юм уу те энэ сонгох сонгогдох эрх чөлөө бол хамгийн чухал юм байна. За одоо жишээ нь эхнэртэй болох, нөхөртэй болох, тэ? Сонгох их. Энэ сонгох, сонгогдох эрх чөлөө хязгаарлагдмал байна. За тэгээд ян зүрэн дээр үзэл бодлоо хэлэх эрх чөлөө, энэ дээрээс бас сонголт хийх эрх чөлөө, энэ бүгд хязгаарлагдчих юм бол ерөөсөө л тэнд бүх юм одоо сүрж байгаагийн илрэл гэж үздэг юм билэ. А тэгээд за одоо хэдий ингээд хин тодорхой хугацаанд а юу байгаа ч гэсэн чи тэнд унтах ороо идэх хоолоо сонгох сонгогдох эрх нь чамд нээлттэй байгаад байгаа байхгүй. А тэгээ хинтээ яаж ярих уу, хинд үзэл бодлоо хэлэх үү, хинд хэлэхгүй байх уу, тэр эрх чөлөө хүн болгон чөлөөтэй хэлэх тэр юу нь байгаа учраас энэ бас нэг талаараа хамгийн үнцэнтэй зүйл нь эрх чөлөө энэ юм байна гэдэг дээр одоо дэлхийн нийт бол энэ дээр хүлэн зөвшөөрч гар хэсэг байдаг юм бэл. Тийм. Миний хувьд бол энэ айгүй чухал юм бэлээ. Би ойлгуулж чадгүй яа, ер нь тоо юм байна. Чадлаа, чадлаа, чадлаа. Ойлгосон, ойлгосон, ойлгосон. Наста ороро янк л орж ий. Ард би бас нэг ном уншчихтай нэг бас олж авсан нэг үг байгаа байхгүй юу? Хүн өөрийнхөө төлөө хамгийн зөв шийдвэрийг гаргадаг тийм ээ. Аа. Хамгийн одоо би ингээд ямар нэг юм шийдэхдээ өөрийнхөө талаас л бодож юу яаш штэ одоо. Өөрийнхөө хувьд хамгийн бест гэсэн шийдвэрийг л гаргана штэ тий. Шийдвэр. А тэрэнд юу тусалдаг вэ гэхээр ерөөсөнд сонгох хэрэгчлээ гэдэг тий. Аа. Одоо би бас яг нэг ихнэрээ сонгомоор штэ тий. Тэгэхгүй ээж аваар ингэж нэг сонгуулчаад Энтэй суу, тэрнтэй суу ч гэдэг юм уу. Тэр үг бас надаа бас яг чиний хэлдэг надад өгч бас яг орж л ирсэн юм л да. Аа. Тэг манай одоо арт юм биш. Тийм, манай эх орон энэ сонгох, сонгогдох эрх чөлөөгөө л алдах юм бол бид энэ арчлал энэ эрх чөлөөгөө алдлаа гэсэн үг гэж байгаа байхгүй. Аа. Тийм. Тийм. Би бол сая тэгжэл бол тэгэхээр хүн өөртөө байгаа зүйлсэл үнэлж бурах хэрэгтэй юм болов уу? Яг одоо жишээ нь бүгд гоочлаад яг одоо өнөөдөр надад юу байна гэдгийг нэг бодод үзмэрлэл юм байна л да. Би сая тэгж бодлоо. Тийм болов одоо жишээ нь байхтай юм бол заавал мөнгө халбгүй шүү дээ. Хүмүүс хамгийн түрүүнд мөнгөтэй л бол үсгэл хангалуун байна ч гэдэг юм уу? Яг хөө дийлэг масаараа нэг тиймэрхүү бодолтой байгаа байх л да. А тэрний оронд юу байна? Гэр бүл байна, хүүхдүүд байна, бүгдээрээ эрүүл их байна тий. Бид нар одоо юу гэдгийг та хоёрын ярьсантай холбоотойгоор сонгож болж гин, сонгогдож болж гин. Одоо шинэ Монголдо очтоо гэхэд ямар нэгэн бизнес эрхлүүлнэ гэд бид нарт юм бодол байж гин. Бид нар энийг чөлөөтэй бодож чадчихсан тий. Одоо бизнесээ эрхлүүлэхийн тулд очоод зээл авах нөхцөл бол сонголтоо хийж чадчихин. Зээл авах нөхцөл бололцоо бид нарт байна тий. А тэгээ зээл авсныхаа дараа юмаа эрхлүүлэх боломжууд нь байж гин. Тонгорын судалтаж авъя гэвэл авч болж ич гэдэг юм уу? Үйлчлүүлэгчд нь байж гин гэдэг юм уу? Ингээд ар араас нь хөөгөөд ингээд бодоод байх юм бодоод өөртөндөө байгаа ямар боломжуудыг л ихсэл үнэлж сурах юм бол хүнд нэг тийм юу төрх юм бол гэж бодлоо та ийм мэдрэмж гэдэг юм уу одоо юу гэдэг нь одоо нөө нэг өөрийнхөө яг одоо байгаа бүх зүйлдээ ямар сэтгэл хангалуун байна уу эсвэл үгүй байна уу гэдгээ бодоод үзэх юм бол бас
тэр эрх чөлөөний талаар ч юм уу бас нэг ойлголт өгөх юм болов уу гэж бодлоо шүү дээ. Тэгээд тэгэхээр бусдаар бол тэр одоо би юу хийх илүү их боломж байна гэдэг чинь надад тийм сонголт байна, надад тийм эрх чөлөө байна гэсэн үгэл байна гэж би ойлголоо сая. Тэгэхээр бид нар өөрт байгаа боломжуудыг бүгдийн цаг үргэлж үнэлж явах хэрэгтэй. Байж болох боломжуудаа үнэлж явах хэрэгтэй. Тийм болвол одоо тэгээд ташгаа явхад тэрнээсээ өөрө урам авч те одоо хүч авч гэдэг юм уу явах боломжтой болох байх л та одоо чинь тэгэл анх подкаст ихдээс хойш ярилаа очроогоос хэл нөгөө нэг 21 хоног карантин байсан чинь тийм тийм бодогдсон тийм байсан те эрх чөлөө дутагдсан чи гэдэг юм уу тэгээс үүш бас тэнд ном унших эрх чинь юм уу байгаа л те тэнд чөлөөтэй гэр бүлийнхэнтэйгээ байгаа л үсгүй хоолоо идээд ч гэдэг юм уу бие цаат ч юм уу байсан мөрдөөсөө яг нийгмийн харилцаанд орох тал дээр жоохон боогтмал байсан ч гэдэг юм уу те тэр чин дүрм жуур даахгүй болохгүй энэ онцгой байдлыг үүснээс болоод ч гэдэг юм уу тэр талаараа ингээд бас нэг жоохон дутагдaltaй санагдаад энэ гэдэг ч юм уу те тийм болохоор тэгэл яг зөв би хэлчихэж байгаа гол санаа бол тодорхой зөв өөрт байгаа нөхцөл болцоо яг бодит боломжуудыг л хүмүүс яг тухай үедээ сайн үнэлж үн цэнтэй мэдчил байх хэрэгтэй болов гэж бодлоо. Тийм болоод бас цаашдаа яг яах нь илүү харагдаж байна гэмүү те. Аа тиймэрхүү юм бодлоо доо. За. За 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 окей. За ингээд өнөөдрийнхөө подкастаа дуусгах уу энэ түрээд? Тэгье. Тий. За бид нар уулзалтгүй яг уу нөө хоорондоо ярьж л байсан л да. А яг ингээд нөгөө байнга сонсдог сонсогч нартайгаа уулзалтгүй жоох уудсан. А тэгээ энийг бол шалтгааныг болоод та бүхэн маань ойлгосон байх. За тэгээ ерөнхийдөө цаашдаа бол бид гур ингээ үргэлжлүүлээд хийн. Ирчүүд ийхүү ярьсан байдгийн. Тэ тэгээд а өнөөдрийн сөксөн гурван сэдв дээр та бүхэн өөрсдийнхөө үзэл бодол гой нин угуу хуваалцаараа. Энчнээс бас бид гуравч мэдэж авъя, сурж авъя. А дээрээс нь сонсож байгаа усуд маань ч бас тэр комент хэсгээс бас сурж авъя тий. За ингээд өндөрлөө дараагийнхаа ирчүүлийг хийх юм ярьж байгаа үү тий. За баярлалаа. За бока.